За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст өмнө даваа талаа эхмээ хоёртойгоо тархины талаар бид нэлээ ярьсан байгаа тийм. За энэ удаа бас тархиныхын талаар бас нэлээ бас задлж ярина. Тэг хамгийн гол энэ подкастаар тойртойгоо уулзаад ингээд төтхүү яриад байгаа нь бидний энэ тархины дотор юу болоод байгаа гэдгийг л аюулгүйсаа ойлгоод авчих юм бол тэгээ дээрэс нь бидний одоо энэ амьдралд хэрэгжилж байгаа ч гэдэг юм уу аль эсвэл одоо бидний амьдралд одоо нөлөөлж байгаа нөлөөллүүд маань тарих маань өөрөө тэрэнд яаж хандаа эргэгээд ямар реакшн үзүүлж байгааг гэдэг өөрөө чухал болчоод байна л дээ. За тэгээд би яг үндсэн сэдв рүү орохосоо өмнө зүгээр нэг бонус болгоод нэг одоо панчаан болгоод нэг асуулт асуугаад эхэлчихэж одоо тийм нэг ийм юм би бас дээрээс хойш хоёроос л асуувал зүгээр юм болов уу гэж бодсон. Шинжлэх ухааны зүгээс шинжлэх ухаанчаар альва нэг юмд хандах гэдэг тэрийг яг юу гэж ойлгох вэ? Шинжлэх ухаанчаар хандна гэдэг маань одоо хүмүүс нэг тэгж яриад байдгийг тий. Шинжлэх ухаанчаар үүднээс хараач гэдэг ч юм уу тий. Тэрийг яг юу гэж ойлгох вэ? Тодорхой нэг асуудлын хүрээнд бол ямар асуудал байж болно, улс төр байж болно, эрүүл мэнд байж болно. Одоо юу гэдэг байгалийн шинжилгээ хийж болно. Тэн дээр судлаач нар судалгаагаа хийгээд үр дүн нь гарцсан статистик тав баримт эсвэл хэвлэгдсэн пейпер яг тэр судалгаа нь яг үнэн бодит одоо судалгаач янз бүр байгаа шүү дээ. Тэр судалгаа нь яг үнэн бодит гэдгийг дахиад фильтрээр ороод батлагдсан тэр их сурвалжтай тэр мэдээллийг л одоо тэр тулгуурлаж тэр мэдээллийг одоо иш авч одоо тэр мэдээллийг шинжилэл авч эсвэл тэр мэдээлэл дээр тулгуурлаж ярих эсвэл шийдвэр гаргахыг шинжилгээ хаан суурилсан гэж шинжлэх ухаанч байдлаар хандах шинжлэх ухаанч байдлаар хандах. Дараа нь болохоор нэг тийм нөгөө нийгмийн сэтгэлгээний онцлог гэж үүдэг шүү дээ. Тэгээд энэ үднээсээ хараад үзэхээр нөгөө эрдэмтэй, мэдлэгтэй хүнийг амар тийм одоо их ном уншсан тийм цал буурал толгойтой эсвэл одоо мангар том тийм линзтэй тийм тоос шороо болсон амар их нөгөө ном момны цаан сууж идэг хүн гэдэг нөгөө ийм нөгөө амьдралаас жоохон хол ингэж нөгөө ааж тавиад идэх байхгүй. Манай нөгөө уламжлалт гэдэг юм уу эсвэл бүр ингээд тогтцсон юм. Тэгээд одоо бол энэ нь бол бас нөгөө сүүлийн 20 30 жилд ингээд мэдээлэл айгүйх нөгөө нээлттэй болохын хэрэгээр те нөгөө одоо юу гэдгийг муха гараг л гэдэг нөгөө тэгж үздэг байсан хүмүүсийн үүсэл баталтай хүмүүс нэг ааж маажмар хөксрөө те ингээд үн солигдоод шинэ үеийнхэн гараад ирэхээр арай нь бас нэг өөр болж эхэлж байна. Тэгээ учиргүй одоо юу гэдэг нэг эрдэмтэй шинжилх ухаанчаар хадна гэхээр одоо яг нэг бэмбэр эн чүн байшин тийм ийм гэж ингээд толгоон дотор шууд ингээд ингээд бууж ирчих шиг тийм. Гэтэл энэ бол одоо эхмээгийн бид хэдийн ярьжсэнээр бол зүгээр баруунд бол зүгээр л байдаг л ажил мэрэгжлэхгүй тийм амьдралаас холх өндий тийм бүр ингээд тасарсан юм болоо. Бид нар одоо жишээ нэг өөрсдөө ингээд шинжилх ухаанчаар ярьж байгаа нэхээр заавал нэг тийм номын цагаан солиоч царай гарах тийм нэг тийм имиж зүүхэл ямар шаарлаг байхгүй шүү дээ зүгээр л үгүй эн чинь одоо эн чинь хүний нэг ертөнцийг үүсэх гэдэг юм альва зүйлд хандах нэг хандлага юм шилээд сольж байгаа тал адилхан шүү дээ нэг барьж байгаа багчтай л адилхан байхгүй тийм зүгээр тэрийг тийм юм байдгаа энийг бүр ингэж ашиглал ийм үр дүн гардгаа гэдгийг тэнд илүү маш сайн ойлгодог а энэ болохоор одоо энийг ер нь тэгж барьж харсан зүгээр юм байна тийм ингэж одоо ингэж юм аа ингэж ойлгохгүй бол зэгцлэхгүй бол бас болохгүй юм байна гэдэг бас ойлгодог болсон л давуу талтай хатал та. Тэгээ өөрийн үзэл бодлоос өөрийн үзэл бодол илүүтэй биш яг нөгөө шинжлэх ухаан хандлагдсан тэр үр дүнээр л одоо юм хандхыг одоо шинжлэх ухаан чинь юм болоо. Шинжлэх ухаан цөөрлж тийм шинжлэх ухаан цөөрлж. Шинжлэх ухаан зөндөө ол юм. Тийм шүү дээ. Тэгээ яг юм нөгөө манад бол яг нөгөө бас илэрхий харагдж байгаа зүйлс нөгөө хит их нөгөө шашны гэдэг юм уу тийм одоо нөгөө хүмүүсэн гэсэндээ ингээд яг энэ амьдралд тохиолддог жишээлтэй жишээ нь ингээм эмчит үзүүлээ тий яг ингээд хагалгаа магалгаанд ороод айгүй хүнд хитсүү одоо ингээд заа ёста баага одоо амин тулсан ийм асуудал боллоо шүү эмч нь гарч ирсэнээ заа дэ мэддэг таньдаг тэр бөө хар юм удаа дуудаарлаа маа та гэж байгаа бохоггүй тэгэхэр чин би зүгээр ингээд энийг анзаарах та яг тэр эмчийн ч бас буруу биш л дээ зүгээр ягаад гэвэл тэр нь үүслүүлж байгаа хүмүүсийн сэтгэлгээ нугасаа нэгэн тим зүйлд ингээд тасан зогцсон тэгээ одоо юу гэдгийг ямар нэгэн мэдгүй одоо тэр шинжилх ухаанаар бүр ингээд тайлбарлаад үүнээс цааш одоо явах газаргүй боллоо гингуут л одоо өөр тийм сүсэг бишрлийн гэдэг юм уу тэгээ тэр асуултыг мэдгүй байгаа хариу ингээд өөр юмнаас хайх тэр орлолууд нь хүний өрөөг хүмүүс натур байхгүй юу тэгээ тэрийг ерөөсөө ингээд Монголд ингээд юу гэдгийг ард нийтэнч тэр одоо тэрийг нөгөө шинжилх ухаанчаар яг энийг ингээд тайлбарлаад энэ чи яг ийм гэдгийг нөгөө ойлголтог ийм нийгмийн эдийн засгийн систем бас нэг тийм үр дүнтэй байж чадаагүй учраас
бас тэгээд тах шиг байна. Тэг хит их одоо хийд те христийн гэлтгүү одоо боддтой юм одоо илтгэв шалтуу одоо ингээл янз бүрийн сект болсон болоогүй бүх юмнууд ингээд Монгол дээрээ суурчсан заа юу. Айл нэг тийм үзмэрч мүсмэрч одоо те далтыг хардаг мэддэг чаддаг хүмүүс нь ингээд баг гадаадаас шоунд оролцож төрүүлж энэ дэрэн гутаа мөнгө хийчих яадаг гэдэг. Ийм газар одоо бас яг амар одоо шинжлэх ухаанч болцсон гэж хэлхэн ч одоо бас их учирддаг талтай. Тэгэхээр энэний ядаж нэг зааг ялгыг хардаг тийм л одоо мэдлэг мэдээлэлтэй л болчиход байна л да. Энэ тэгээ одоо ялчгүй л одоо манай нийгмийн хөрсөн дээр одоо тийм амар шинжлэх ухаанч биш байгаа нь бол зүгээр ингээд захийн имерхүү жишээгээр л харагдаж байгаа байхгүй юу? Яард нөгөө хэрэглэгчд нь өөрсдөө тгийж ойлгож юм тий. Тэг нэг ингээд нэвтрүүлэн таниулах, ойлгуулах одоо энэ системтэй боловсруулж гэдэг юм уу юм төрийн нийгмийн юм үр дүнтэй өвч байхгүй л байгаал илэрхий байл та. Гэтэ мэдээж хэрэг хүсэж байгаа. Тэр бол айгүй тодорхой. Хүсэж байгаа бүгд ирэлхийлж байгаа. Тэг юм тэд нөгөө нэмэлтээ нэг ганц сонир нэмэлгээд одоо жишээ нь дэлхийн зарим том эрдэмтэд одоо тархлаа судлалын Японы том эрдэмтэн насаараа судалж байна. Насрахынхаа өмнөхөө би одоо шинжлэх ухааныг одоо чиний дүнд тогтол судалчлаа. Гэхдээ but there is something гэдэг үг л. Сэний магад тийм. Бас нэг цаана юм үлдээгээс эхэллээ. Гэхдээ тэр нь болох терэ яг цаа дутх нь relation тал руугаа боёо. Нөгөө шашин тал руугаа хэлсэн үг юм гэнэ. Энэ юм энэ миний мэдхгүй нэг юм байна. Би бол шинжлэх ухааны тогтол судалчлаа. Энэ талаас одоо юу гэдэг нь шашин одоо юу гэдэг нь шинжлэх ухааны талаас одоо батлах гэж амар их үзэж штеп. Гэхдээ одоо үгүйсэх юм болсон байна. Аа гэхдээ Монголын нөхцөлд бол яг одоо бас эмчлэрийн өөрсдийнх нь ард нийтийн хүсэл байна. Тэгээ хоёрт нөгөө хүмүүсээ бас сэтгэл санааны эмч за одоо ингээд найдваргүй байна гэж хэлэх нэг одоо тэр одоо өвчний арга гэр одоо очих сэтгэхүүн тэр одоо юу гэдэг нь хүлээ авах байдал нь одоо нэг тийм шашны чиглэлийн хүн одоо найдваргүй дээ гэж хэлэх хоёр шал өөр тэнгэр газар шиг тийм мэдрэмж төрүүлдэг юм шиг. Тэгсэн мөртлөө нэг л юм хэлээд байгаа. Нэг л юм хэлж байгаа. Тэгээд ингээд лам багшин ч юм уу те хүн ингээд цаа цаг нь болчихжээ. Ийм ч хэлэхлээр бүм гэж нэг тийм цагаалны цагаан халаадны айдас гэж юм байдаг. Одоо зарим хүмүүс ч ингээд цагаан халаад харангуут өвддөг хүн биш үү? Яг чихнээсээ бүр. Цагаан халаад харахлаэрэ дургуун өвддөг юм уу? Тэр үү? За энийг яах гэж асуусан бэ гэхээр энийг сонсч эхэлж байгаа хүмүүс мэн бас нэг энэ талаас нэг бодоод үзээсэй те. Би өөрийнхөө амьдралд тулгарч байгаа ч юм уу эсвэл асуудал би яг ямар байдлаас ханддаг вэ? Шинжлэх ухаанч байдлаас ханддаг уу? Одоо шинжлэх ухаан цоорлсон байдлаас ханддаг уу? Аль эсвэл нөгөө яг сүүлд сая ярьсан шашинлэг ч юм уу эсвэл ямар нэгэн далтын ч юм уу мухар сүсгийн байдлаар бид нар ханддаг уу гэдгийг бас бодчихос гэж бодож энийг ихлүүлсэн юм. Яг нөгөө л эн чинь нөгөөний хандлага гэдэг нь тарихтай холбоотой юм л яваад байгаа учраас энийг ихэж одоо бонус олгож орсон. За өнөөдөр бидний ярих юм бол нөгөө нэг тархинд маань хамгийн чухал юм одоо манай монголчуудын одоо эдэний дээж гэж одоо бүр айгүй гоё цоллоод өргөмжилсэн нөгөө нэг арх гэдэг нэг зүйл байгаа даа тий. Тэр энэ арх бидний тархинд яг ямар процесс явуулаад идэх юм бэ? Энэ юу бидний тархинд хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу? А зарим нэг улсууд нь тэгэхэд өдөрт архины спиртний дутагдал гэдэг тий. Тэр дутагдал нь тархинд үнэхээр дутагдаад байдаг юм уу эсвэл өөр юм дутагдаад байдаг юм уу? Энэ арх юу тархитай яаж холбогдоод тий. Энэ талаар нэг жоохон мэдээлэл багцыг гэж байна. Тий. Тэгэхээр яг хүмүүсийн нөгөө нэг зарим нэг юмудаг арх одоо хүний биед хэрэгтэй хэрэггүй ингэдэг тэгдэг гэл одоо зарим тэтгэм хэмжээгээр уухлаар юм байдаг, тийм байдаг, сайн байдаг, муу байдаг. Зарим тохиолдолд энэ арх үйлдвэрлэгч компани газруудын сурталчилгаа байдаг. А зарим тохиолдолд эрдэмтэд юу гэж үздэг вэ гэхээр архин тодорхой хэмжээгээр буюу тодорхой цогсон грамаараа хүнд одоо аспирин гэдэг юмтэй төстэй үйлдвэрлэдэг буюу нөгөө тодорхой хэмжээгээр баг зэрэг өрөвсөн, тодорхой хэмжээгээр цус шингэлэх үйлдэлийг үзүүлдэг гэдэг ийм судалгаанууд ч байдаг. За гэхдээ тодорхой хэмжээний гэдэг тодорхой хэмжээгээр тэр нь өдөрт тодорхой дозор гэсэн үг шүү дээ. Хүний биеийн задлж чадах хэмжээ боо ойролцоогоор цаг 7 мг арх гэж одоо үздэг юм байна л да. Задлах нь дунд чар дэлхийн нийт хүмүүс. А гэхдээ үндсдэн үндснээсээ өөр байдаг. Тэгэхээр би бол өөрийнхөө хувьд бол би арх огт хэргэлдэггүй.
Ер нь бол их жоохон дургуй талтай. А гэхдээ хүн ингээд ойр төвийн хүн хэрэглэх юм бол бас нэг дургуйцаад байхгүй л тийм. А тэгэхээр арх гэдэг зүйл өөрөө бидний сайн мэдж байгаагаар нөгөө нэг этилийн спирт гэж байгаа шүү дээ. А тэгээд энэ мэн өөрөө хүний биед ороо задраад цаашгаа ингээд үзүүлээд ингээд явдаг юм механизмууд би зүгээр инженеэр ойлгомжтойгоор хэлэх юм бол удаан хугацаанд хэрэглэхлээр хөгшрөлт тархинд өгж байгаа механизмтай адилхан юм өгдөг буюу shrink гэж ярддаг одоо тархийг юм агшаадаг жижигрүүлдэг тийм үйлдэл үзүүлдэг. За хэдүүлээ бүр эхнээс нь ингээд амд орохоос нахвалаад хэдүүлээ. За ярих уу. За тийм. За тэгэнгүүт ингээд хүн ингээд архийг уулаа олон төрлийн архиуд байгаа шүү дээ. Чанартай чанаргүй гэл одоо декорацийн ялгаахаас амар лямзэр үүдэг тийм. Ялгаагүй ингээд хүний биед ороод за тэр мэн одоо ингээд хотоод дор дамжаад цаашхаа нарийн гидсэнд ингээд шимэгдэж байгаа. Ингээд нарийн гидсний ханаар тэр нь цус руу орж байгаа. Тэгээд тэр цус руу орохлээр тэр нарийн гидсээр шимэгдэж байгаа тэр одоо судасны тэр хэсэг маань цаашаа урсгал нь илгэрүү авчихдаг. Ер нь бол хоол хүнс бүгдээр ихвчлэн нарийн гидсэнд одоо шимэгддэг гэхгүй бид нэр. Тэр нь бүгдээр илгэрүү очдог гэсэн. Илгэнд очингууд хоёр фермент архиг одоо бидний тэр нөгөө спирт хүлээж байгаа. За эхнийх нь болохоор алкохол дэ гэдэг геназа фермент. Аа энэ фермент болохоор архиг ингээд задлана. За тэрний дараа дахиад альдегид дэ гэдэг геназа гэдэг фермент байгаа. Тэр дахиад задлана. Тэгжээж ингээд одоо ер нь бол архины духмынд ойлгомжтой ярихын тулд цэвэршдэг гэсэн. Цэвэршээд ингээд. Энэ хоёр бодис хүнээс ялгардаг гэсэн үг хүний биед байдаг аахгүй юу? Аа өөрөө байжлээ. Тийм байдаг. Одоо фермент аахгүй юу? Хүний биед үүсдэг юм фермент аахгүй юу? За тэгэнгүүт энэ фермент яадаг вэ гэхээр үндэстэн болгонд болон хувь хүний онцлогоос хамаарат генетикийн шалтгаанаасаа болоод өөр өөр байдаг. Тэр нь одоо одоо жишээ нь бид нэр Орсуутай ч юм уу Европуудад харьцуулахад монголчуудын хувьд бол тэр алкохол гэдэг геназа гэдэг фермент нь баг байдаг аахгүй юу? Тийм учраас амархан согтдог. Амархан аймаг шартдаг. Одоо тэр фермент баг байгаа учраас бид нэр тэр ферментийн одоо задлж чадах хэмжээнээс нэг хэмжээний арх уучлаар тэр фермент мэн өөрөө задлах одоо нэгт ингээд задлахлаар өөрийнхөө задлж чадах хэмжээнийг л задлаа штэ. Үлдсэн ингээд юм одоо хортой нэгдэл болоод ингээд үсээд тэн гэсэн. Тэгэд энэ хортой нэгдэл нь одоо дараа нь альдегид гэдрэг генозаг фермент нь дахиад ингээд энэ одоо хоёр ферментийн голд үүсэж байгаа энэ бодис нь хамгийн хортой нөгөө шартуулдаг яг нөгөө хортлого өгдөг хамгийн хортой бодис нь байна. Тэгмүүд энэ үедээ орж ирчээд цаашаага одоо гүүц задрахгүй буюу нөгөө өөрийнхөө задлах хэмжээний хэмжээний арх ороод ирчихлээр одоо хүний бит хор нөлөө үүсүүлж эхэлдэг гэсэн. Хор нөлөө үүсүүлж эхэлдэг. Тэгээд одоо тэр нь ингээд задраа цаашаага ингээд явхлаар ингээд нэг гайгүй нэг хоргуужид ингээд явах нь шүү дээ. Тэр хэмжээгээр уучхлаар тэр нь хүний биедээ нөгөө нэг одоо бидний согтлтыг үүсгэдэг. Аа тэгээд согтл гэдэг чинь одоо оюун санааны өөрчлөлтөнд орох, emotion-ийн өөрчлөлтөнд орох тийм. Тэгээд ой санамжийн өөрчлөлтөнд орох, хөдөлгөөний өөрчлөлтөнд орох, сонсголын өөрчлөлтөнд орох, маш олон төрлийн өөрчлөлтөнд тэнд оролцоо явуулчихдаг. Тэгэхээр одоо юу гэдэг юм бид нэр орс шоколадыг дагаад ууна гэдэг яг нөгөө генетикээсээ бидний тэр спиртийг задталдаг тэр ферментийн фермент нь орсуудаас, европуудаас бага учраас бид нэг тийм хэмжээгээр хэрэглэж болохгүй байхгүй. За дээрээс нь нөгөө нэг хүмүүсийн харшил гэж байгаа дээ тийм. Тэр харшил гэдэг нь тэр алкохолыг задлж байгаа үед үүсч байгаа тэр ферментийн эсрэг хүн тэрнээс хүн харшил үүсээд байна гэсэн. Одоо хүн улаадаг, астам өгдөг, тэр үтгээр ааш цан өөрчлөгддөг, тэрийг хүртэл одоо харшлын нэг шинж гэж үздэг байхгүй архинь. Тэгмүүд эдгээр маань хүнд амар гаж нөлөөтэй. Одоо чинь нэмхтэй хүн хэрвээ арх уугаад ийм улаадаг шинж илэрдэг, архины харшлын шинж илэрдэг бол одоо үргүүдэх магадлал 40-50% ихсдэг. Өндөвчний хорд автар үүсэх магадлал дахиад дахиад ихсдэг. Ийм маш олон шинжүүд гарч ирдэг. Аа, эрэгтэй хүн ч гэсэн яалгаа байна. Тэгэхээр тухайн хүн архины төрлийн мэрэглээд одоо жишээ нэг юм байж тоосны харшилтай, эсвэл ургамлын харшилтай гэх мэдэнгүүтэй, эсвэл алюмины харшилтай ч юм уу тий. Тэргээ хэрэгдэггүй мөртлөөс архины харшилтай гэдэг нь улаан цай биен дээр нь улаан гэж арьс нь улаагаал одоо юу үзүүлээд байхад харшил үзүүлээд тахтал уугаад хаар зүгөр болчихдг юм аа. Тэгээд нэг цайгаал тэгэл гой болчихдг юм. Би анх харшилтай байсан гэж ярь. Тэх боломжгүй л дээ. Яг нэг хэлэхэд тэр тусам харшилтай байх тусмаа архины хүнд үзүүлэх нөлөө нь бүр ихсдэг гэсэн. Одоо юу гэдэг юм ер нь бол хатуухан хэлэхэд одоо юу гэдэг юм
эмхтэй хүмүүс нөгөө арх угаа ташил өгдөг бол тэр хүн хүүхэдг болж байгаа бол тэрнтэй холбоотой гэсэн үргүтэлтэй шууд холбоотой байдаг гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр Монгол хүнд ер нь бол архны хэмжээ баг байх нь цохино. Одоо гарацсан ч гэсэн. Одоо уг нь бол бид нар одоо юу гэдэг Монгол хүний тэр одоо архийг задлах ферментийн хэмжээг тогтоочод Монголын үйлдвэрлэгч нар тэр хэмжээнд нь таарах хэмжээний гарацтай л уг нь арх ууж болох уг нь тогтоох ундаа хэрэгжүүлж байгаа зүгээр байхгүй. Одоо энэ нийтлэг зараад байгаа арх чинь градус чинь 30 гарчаад байгаа ч юм аа. Харин тийм. Тэгэхээр чинь Монгол хүн заа 38 л яг болох юм байна гэдэг байгаа. Тэр нь болохоор Оросын энэ л одоо нөгөө үйлдвэрлэлийн манайд юм судалгаа хийдэг учраас одоо энэ компаниуч судлаад тэр тоо гаргасан юм биш үгүй юм уу? Үгүй үгүй тэр чинь нөгөө нэг юм одоо нэг гарацуудын нөгөө бас нэг стандартууд байдаг юм шиг байна. Тэдээс тэдний хооронд тийм үнэтэй байдаг ч юм уу, тийм англилтаа ордог энэ төр гэл финоныхын тийм пивнийхын тийм виски, коньяк юм. Тийш үгүй. Одоо юу нэг ч юм те. Тэгээ яваад байдаг. Тэгээд одоо энээс үзвэл цаашаага одоо нүүн илгэнд ингээд нэг юм одоо задрах задрахгүй дээр нэг хэсэг болчлоо шүү дээ. Тэгээд энэ цаашаага тархинд явагдчихжээ. Тархинд очингуудаа яадаг вэ гэхээр мэдрэлийн эсийн хооронд нөгөө нэг өмнөх подкаст дээр ярьжсэн шүү дээ. Мэдрэлийн эсийн хооронд мэдээл маш хурдан дамжиж байгаа юм бол бид нэр юмыг ойлгоно, хариу урвал үзүүлэх юм яг нормал амтран дээ. Төнгөд энэ арх ууснаас болоод мэдрэлийн эсийн хооронд мэдээл дамжилт гацчихжээ. Удаашрч эхэлдэг байхгүй. Удаашрч эхэлдэг. Тэгэнгүүт удаашраад эхлэнгүүд нөгөө тухайн орчиндөө үнэлт дүгнэлт өгөх чадамж нь байхгүй болно. Санхаа болно. Айдис алга болдог. Дээрээс нь арх маань өөрөө GABA гэдэг одоо нейротрансмиттерийг дээрээс нь дааврууддаас одоо допаминийг бүр бүүстэлдэг. Дээрээс нь серотонинийг бүүстэлдэг. Тэгэхээр нөгөө хүн таашаал авч эхэлдэг. Дээрээс нь нөгөө одоо масуурч эхэлдэг гэсэн юм яг ингээд хэлэхээр бол тэгээд нөгөө нэг адреналин нөгөө айцсан эсгүүд байхгүй болж ирэхлээр хүн зөрөгтэй болдог. Нөгөө нэг одоо чинь мэдээл дамжилт нь удаашрч ихлээр ингээд би энэний дараа одоо юу гэдэг энэ үнтэй муудалцаа зохицуул өгчих юм шиг үстэй гэдэг ойлголт төрөхгүй шууд одоо хүний мэдрэлийн эсийн мэдээл дамжих тус дамжилт нь удаашрах тусам нөгөө амтэн төрхлөгөө илүү шинждэг байхгүй юу? Төнгүүд нэг агрессив араатан төрлөгөө юмыг бодохгүй шууд тэр нөгөө нэг юм руу явдаг. А тэгээ дээрэс нөгөө таашаал авдаг. Тийм учраас нөгөө хүмүүс айц байхгүй учраас амирх биеэ сул тавьдаг, дураараа байдаг, арх ууц үедээ би чөлөөтэй байдаг юм а гэж ярьдаг тийм. Ийм асуудлууд зөндөө гардаг. За тэгээ дээрэс нөгөө тасрах буюу одоо блэк аут гэж хэлдэг тийм. Бүм байхгүй ус маргаш юу уснаа санахгүй болчихдаг тийм. Тэгээд одоо чинь архиг чинь хүртэл одоо ингэдэг ингээд үзэж байгаа шүү. Эхний үедээ ингээд архин донтох өвчлөл гэж явж байгаа байхгүй. Эхний үедээ одоо зүгээр ингээд архи уужгаад дараагийн үе рүү шилжлээ архи даадаг болдог. Согдохгүй даагаад байдаг болдог. Тэгж жагаад даахаа болдог дараагийн үе рүү шилжлээ. Амар урд нь согтасард дараа нь архины амралтаа болдог. Тэмүүд одоо жишээ нь нэмэлтэрэг мэдээлэхэд бид нар шатах гэж яриад байдаг шүү дээ. Анагаахын хэллэг дээр бол одоо хүмүүсийн хэлээд байгаа бол уг нь архины хордлого байхгүй. Шатах гэдэг нь яг анагаахын хэллэгээр бол арх уусны дараа зөвхөн арх ууж иж тэр биеийн зөөр нь алга болохгүй гурдан шатанд орохлоор энэ шатал гэдэг юм өстөг байхгүй. Одоо хүмүүс ч нөгөө нэг арх уусны дараа хоол идэж юм уу хөсөө гаргаад ингэдэг болчихсон шүү дээ. Бэлэн гоо нэг тийм шүү дээ. Тихгүүгээр зөвхөн арх ууж иж л тэр зүйл нь зүгээр болохыг угаа шатал гэж хэлж байгаа. Тэгмүүд хүмүүс ч бас яг тийм юм руугаа заримдаа орцсон ингээл ажиглагддаг шүү дээ. Зараг зүг татчлах байх гээд байна. Тэгмүүд ийм асуудал үүсч. За дараагийнх нь тэр нөгөө тасрах гэж нэг асуудал байдаг. Энэ юмнуудыг нөгөө одоо тахин дээр нийтүүлээ жоохон яри тэ. Тэгэхээр тасрах гэдэг зүйл нь яаж байгаа вэ гэхээр мэдрэлийн эсийн хооронд мэдээлбэр дамжихаа болчихно гэсэн. А өмнө нь олоо зүгээр согччиход удаан дамжиж тэ. Удааш дамжуулахаа болчих. Дамжуулах болчих. Тэр нь яадаг вэ гэхээр яг жоохон сонин одоо юу гэдэг нь сайенсын жоохон гүнзгий юм руу орох гэж байна. Гэхдээ мэдээд авахд юу аахгүй юм. Хүний биед ингээд эс дотор ингээд байнгын ингээд амраал ажиллаал амраал ажиллаал зүрхний эс шиг дархиныч ч гэсэн ялгаагүй амраал ажиллаж байгаа. За энэ үед яадаг вэ гэхээр эсийн дотор ингээд нэмэх зэрэгтэй ёо ороод ирэхлээр эс ажилладаг. Хасах зэрэгтэй ёо нэгсэхлээр эс 50 болдог байхгүй юу? Эс 50 болдог. Эс 50 болно гэдэг нь тухайн сүйл ажиллагаа явуулахгүй гэсэн үг байна шүү дээ. Тэгмүү төрөө нөгөө нэг хэлсэн архи маань өөрөө GABA юм чи
габаг ялгаруулна гэж байгаа. Би нөгөө бүтэн нэрийг хэлэх гэсэн чинь нөгөө буруу хэлчихгээд тагшгүй байна. Тэгэхээр зүгээр габа гэдгээр нь явчих. Дөнгөд габаг ялгахлаэр яадаг вэ гэхэлэр энэ өөрөө хүний эсийн дотор нөгөө нэг хасах цэнгийг итгэх оролдог байхгүй мэдрэлээ шүү дээ. Дөнгөд нөгөө арх онгоот габага бүсэлж ихлээр нөгөө эсийн дотор хасах цэнг нь их ороод тэгэнгүүт бүгд цаашаа ингээд агшихгүй ингээд сулар чинь үйл ажиллагаа явуулахгүй эс нь итвчгөө болчихно гэсэн. Тэгэнгүүт мэдээлэл очингууд авж байгаа эс нь ажиллахгүй байхлээр чинь тэр мэдээлэл цаашаа дамжихгүй шүү дээ. Тэгээ тухайн процесс үед юу болсноо мэдэхгүй. Санахгүй гэсэн. Ой сонгож явд. А хадгалагдаж үлдэхгүй байх юм байна шүү дээ, тий. Хадгалагдаж үлдэх. Рекорд хийхгүй байх гэсэн үг байхгүй тарих. Тэгсэн мөртлөөс зарим хүн тас унтаад өгдөг, зарим хүн босоод яваад юу гэснээ мэдэхгүй болчихдаг тий. Тэр нөгөө нэг яг memory хэсэг дээрээ яг нокдаун болчихдаг. Тэгэнгүүтээ нөгөө нэг одоо ингээ хүмүүс чинь юу болж байгаа гэж нэг хөл гарна, гуйвал янзр болчихж байгаа шүү. Тэгмүү тэр нь яаж байгаа гэхэлээ нөгөө мэдрэлийн хэсгийн одоо мэдээлэл дамжилт нь удаашрчж байгаа учраас нөгөө хүний бие чинь өксөх мэдрэлийн ширхэг, уруудах мэдрэлийн ширхэг гэх хоёр юм байдаг. Өксөх нь яадаг вэ гэхэлээ хүний биеийн бүх мэдрэмжийг, филингийг тархилуу дамжуулдаг. Тархинд боловсруулчаад тэрийг нь буцаад нөгөө нэг одоо хөдөлгөөн болгож гаргадаг байхгүй. Тэгэнгүүт ингээд мэдээлэл нь удаашрчхлээр тархилуу очиж байгаа мэдээлэл нь удаан бөгөөд буруу мэдээлэл очино. Гарахдаа үйл хийх одоо үйл хөдөлгөөн хийх гэж байгаа боловч мэдрэлийн хэсэг дамжилт нь удаашрч байгаа учраас нөгөө гар нь хөдөлгөөн нь удаашрдаг, нөгөө хөл гар нь гуйвч тайвал тэнцвэргүй болоод ингээд л энэ шүү дээ. За ингэдэг. Тэгэнгүүтээ дараагийнх нь нэг юм нь тархинд ингээд нөгөө нэг одоо санийх шиг бүр дэлгэрэнгүй биш ойлгомжтойгоор ярь. Тархин ингээд ийм одоо алкохолыг мэдэрдэг ийм юу байдаг ойлгоч хэцэр дэр. За тэр ингээд хүлэн авахч. Тэр хүлэн авахч нь ингээд холбонгууд хүн согтдог гэдэг аавад үзье. Тэгэнгүүт нэг юм байдаг. Дүжрэх гэж юм байдаг. Бид нар нөгөө нэг ингээд ийм давстай цай ингээд байн уугаад их юм бол давстай гэдэг мэдрэхэ болчтой шүү дээ. Засчдаг. Одоо энэ чинь дасчин. Дасчин. Яг антибиотик зэрэг гэдэг шиг. Тэгэнгүүт байнгын нөгөө нэг хүлэн авар дээр нь алкохол байн дохоо өгөөд ангууд нөгөө хүлэн авалт дөжөрчдөг байхгүй. Тэнгүүд ихний хэсэгтээ дааж эхэлж байгаа. Даадаг болж эхэлж байгаа. Тэгээд ингээд даадаг болж эхлээд тэнгүүд нөгөө тэр хугацаанд яаж байгаа гэхээр тархины эсийн үйл ажиллагаа алдагдаад атангашаад эхлэхлээр дараагийн шатруугаа орохлээр нөгөө нэг тархины эсийн одоо зарим сүмэрлж гэж яриад байдаг. Үйл ажиллагаа нь алдагдаад жижигрээд ирэхлээр үйл ажиллагаа нь алдагдаад ирэхлээр амархан согтдог болж эхэлж байгаа. А тэр нөгөө даадаг усны хэсэг ихлээр тарих агшаад хилцэж байгаа юм уу? Одоо үйл ажиллагаа алдагдаад байгаа гэсэн үг байхгүй юу? Аа за. Одоо чинь хөгшрөлтийн хувьд л 40-оос хойших наснда DK-д буюу 10 жил тутам тарих эзлэх хүн буюу хэмжээнээсээ 5% багасч эхэлдэг гэж яддаг үздэг байхгүй юу? Аа. А архины хувьд л тэр нь одоо архин донтох донтоол эхлэх үед тэгж shrink буюу ингээд агшаад хилцдэг байхгүй юу? Насмас хамаа байхгүй. Насмас хамаа байхгүй. Тэгмүүд хүн нөгөө нэг би ингээд мартаад байдаг болчлоо гэж удаг хүмүүстэйгдэн шүү дээ. Мартах нь арахгүй шүү дээ. Тэр чинь нэгт архич нь өөрөө мэдрэлийн ор мэдээд амжилтдаг удаашруулж байгаа нэгт хоёр цусыг утгын болгож байгаа. Цус утгын болохлээр чинь ингээд одоо захын эрхнүүдэд тархинд ингээд удаан ингээд гүйж чинь гэдэг чинь шимтж ил удаан очих гэсэн үг шүү дээ. Тэнгүүд нөгөө тархины эсүүд чинь ялгаагүй ой санамж memory эсүүд чинь нөгөө memory үүснэ гэдэг чинь нөгөө өмнөх подкаст дээр мэдрэлийн хорн ингээд мэдээлэл дамжиж байгааг доктортой дамжиж ингээд үсгээд memory болно гэсэн шин. Энэ чинь өөрөө цусаар ингээд тижигдэж байгаа. Энийг тижиж байгаа цусны урсгал нь ингээд удаашраад ирэхлээр тижилт нь багасаад ирэхлээр ялгаагүй нөгөө тэр ой санамж шин буюу тэр мэдрэлийн хэсгийн хооронд үүссэн байгаа тэр мэдээлэл дамжилт нь бас удаашрах гэсэн. Тэнгүүд юм мартдаг болно гэсэн. Тэгэхээр нөгөө архи хэрэглэдэв л хүсүү хүсээгүй юм мартна, амархан хөгширнэ. Тэгээд тархины үйлээд тарих ингээд одоо химжээгээр ингээд агшаад эхлэхлээр үйл ажиллагаанууд нь бас давхар алдагдаад эхлэн дээрэс нь босод нөгөө илэг босод нөгөө одоо юу гэдэг зүрхний өвчнөд өвчтэй болох нөгөө суд сатуурах гэдэг ч юм уу энэ бүх үйл ажиллагаанууд ингэж явж эхэлдэг байхгүй. Тэгэхээр black out болж ийн гэдэг маань та өөрийнхөө архины одоо биеийнхээ архийг одоо цэвэршүүлэх хэмжээнээс бараг 50 дахин илүү хэмжээний архийг уучж байна гэсэн үг. Амрахан тасардаг гэж байгаа бол бүр амар баг байна гэсэн. Дээрээс нь дөрөвөлсөн шүү дээ. Агрессив болдог хүмүүс. Зарим нь ингээд хүн болгоны ингээд нэг юм зарим нь ялон болдог те. Зарим нь агрессив болдог, зарим нь согтдог. Нөгөө хүмүүс өөрийн нөгөө нэг темпераментүүд байдаг шүү дээ. Дөрөв дөрвөн темпераментүүд. Тэдгээр нь нэгт одоо юу гарч эхэлж байна гэсэн.
контролгүйгээр гарч эхэлчих. Нөгөө conscious unconscious гэж яд чинь ухамсартай ухамсаргүй үйлдэлүүд гэдэг. Тэдэр нь гарч ирнэ гэсэн үг. Тэгээд дээрэс нь ой санамжийг чинь яг үндсэн томоор нь бол conscious unconscious гэчээд тэр нь дотроо нөгөө нэг одоо төрөний нөгөө нэг хэлжсэн нөгөө дөрөв дүрт гэж ангилдаг штеп. Энэ хуваагдчихдаг хөхгүй. Тэгмүүд unconscious буюу нөө согтцсан байгаа үедээ ухамсаргүй байдаг ой санамжууд гарч ирдэг. Тэгмүүд нөгөө хүнд айдас төрүүлсэн эсвэл ингээд тухайн процессын үеийн ч юм уу тэр одоо сам тэр үеийн ой санамжууд нь илүү гарч ирдэг хөхгүй. Тэгэхээр нөө зарим хүмүүс нөгөө амар устурч болчихдээ шүү дээ тий. Амар юм ээ. Зарим чи тэдэн сарын тэдэн намайг тгийж гомдоож исэн гэл амар боддог. Нөгөө тийм мартсан багч л тэрийг нөхөж яриад үйд байсан unconscious. Тэгэд согтуу хүн чинь нэг уд нэг ярьж байгаа юм аа дотроо зуу татдаг гэж байгаа хөхгүй. Тэгэд нэг гаргалт. Нөгөө нэг юм аа ярих гал нөгөөдөө толгойн ажилд ядаал 100 удаа давтчихаг нэг ярддаг. Тэгэнгүүт ингээд нэг юм олон ярьна гэдэг чинь тэр өчнөө олон тэр дотроо давтчихэйдэг байхгүй. Тэгэхээр ер нь бол арх гэдэг бол манай монголчуудын хувьд л ерөөхдөө багаар л хэрэглэх хэвээр юм байгаа. Баг гэдэг маань тоо хэлээч. Хэмжээнийх нь. Яг хэдийн тоон багд орох вэ? Тэрнээс дээшээг бол за окей их дөрөх юм байна гэж ойлгох. Тэрийг одоо нөгөө яг судлаагүй учраас би хэлж мэдэхгүй. Яг хөө зүгээр филингэрэ бол ингээд одоо би ингээ хүмүүсийн ярианы сонсогдод яг нэг гой хай зэг дээр очтсон юм шиг байна. Бүх юм гой санагддаг. Тэр үед дээрээсэл хитрүүлэхгүй байх юм бол одоо болох юм уу яа. Ер нь бол хэрэглэн гэдэг чинь хэцүү шүү дээ. Тэгээд өөрөө нөгөө нэг түрүүн хэлсэн шүү дээ. Аз жаргалын нөгөө серотонин, дофамин бүүстэлдэг гэсэн шүү дээ. Тэ. Энд чинь хэрч өөрөө аз жаргалын даврахгүй. Тэгэнгүүт арх ууж байгаа үед мэдээж одоо Монголын нэг юм стресстэй байгаа тий. Залуу хүмүүс одоо хичээл, сургууль, замын дүгжрэл байрны лизинг, ковид. Өчнөө юм стресс авах юм бол асар их байх. Төмөдийн стресстэй нийгэмж чинь бид нэр одоо яг үнийг хэлэхэд манай Монголд ч юм Улаанбаатар хотод очихоо стрессээ тайлчих газар цөөхөн шүү дээ, тэ. Тэгэнгүүт ингэж нөл стресстэй байгаа үед мань го арх уу шүү дээ. Арх уунгууд нөгөө аз жаргалын дааврыг бүүстэйч. Төмөд аймаг гой тайвшрал, аймаг гой мэдрэмж аваал. Тэгэнгүүт дараа нь маргааш нь буцаад хэвийн амьдрал руугаа орно доо. Оронгууд буцаад нөгөө стресстэй нийгэм нөрхөдөө шүү дээ. Тэгмүүд хүний тарих хаан хүнд аз жаргал өгүүлж ин тийш хүнийг шууд удирддаг хөх. Тэгэнгүүт арх ууж байгаа газар нь дээрэс нөгөө хүмүүс ингээд арх ууж байгаа үед буруу үдэ нөхрлөөд ийн гэж ярьдаг шүү дээ. Тэгэнгүүт аз жаргалын даврыг арх болон одоо масуулах бодис хүчээр бүстэлж байгаа үед тэрний иргэн тойронд байгаа мөчн гой юм шиг санагдтаад тархин кодлогдчихдаг зэрэг аз жаргалтай дурсан. Аз жаргалтай дурсан ч болоо муухайч байсан. Тэгмүүд нөгөө хүмүүс нь одоо хэдий одоо арчаагүй ч юм уу буруу юмроо татдаг байсан ч гэсэн нөгөө хүнд нөгөө яг тэр хүмүүстэй байх үед нь аз жаргалын даавар буст хийсэн учраас нөгөө хүнд тэр хүмүүс гой санагддаг. Тэгээд нөгөө болохгүй юмруу насаа татагддаг. Эсвэл буруу хүмүүсээсээ салж чаддаг. Нөгөө хүмүүстэй ингээл цуг яваад байдаг. Амьдралын гой найзууд юм шиг санагддаг тийм. Тэгээд ааш арамшин өөрчлөгдөж байгаагаач. Тэгээд нөгөө согтуу үед дээрэс нь нөгөө мэдрэлийн үйл ажиллагаа ингээд юм алдагдцсан, мэдээлэл дамжилт нь алдагдцсан байгаа үед нөгөө орчиндөө гүцэд юу өгөхгүй, тэ үнэлт өгөлд өгч чадахгүй, тэр хүмүүс л гоё, тэр үйл гоё байгаа юм чинь ийм байдлаар нөгөө юу үсч эхэлдэг, донтолд үсч эхэлдэг. Дараа нь тэр бодис биеийн нэг хэсэг болж одоо тэр биед нь хич эхэлдэг болдог гэсэн. Яагаад гэвэл тархич нь одоо аминдал энэ эзэн бие гой ажралтай байх гэдэг шүү дээ. Хаан ажралтай байна. Тийш нь явах гэдэг шүү дээ. Тэгмүүд архины гол өргөн төрүн хэллээ. Нөгөө серотонин, допамин бүстэлдэг гэж ярьсан шүү дээ. Тэгмүүд хүмүүс одоо чинь тасал хөдлөгөө хийх үе допамин болчин ажиллаж байгаа допамин бас их ялгардаг байхгүй. Тэгмүүд заавал архиар тгийж ажралын даавраа бүстэлэхгүйгээр өөр зөндөө аргаар ажралын даавруудаа бүстэлж болдог байхгүй. Тасгал хөдлөх үү. Тэгмүүд манайх чи одоо нөгөө нэг байгаль далхах байна. Эрүүл үедээ айх, ичих гэдэг нэг асуудал гарч ирж байгаа шүү. Тэгмүүд тэр үедээ одоо юу гэдэг анхнаасаа баг байх үеэсээ ахуулаад одоо хөвчлэн манайхан одоо яг нуугүй хэлэхэд дунд ангиасаа чимо ахлах ангиасаа архины хэрэглээг нэг хэрэглээд үтцсэн байгаа шүү дээ. Амиг татаа үтцсэн байгаа шүү дээ. Тэр үеэсээ аль хэдийн нөгөө аз жаргалын нөгөө архиар айцсаа дарддаг юм бидэнд тогтцсон учраас нэг туршлага болоод ингээд үлдсэн. Бүгд дадал очиж байгаа юм. Рефлекс болцсон гэсэн. Тэгээд нөгөө арх байж ижил одоо бүсдэлдэг. Тэр нь бүр ингээд тасалд болцсон. Бүр биений гэсэн болцсон учраас өөрөөрөө ингээд
гой зүгээр байх гэхэлэр бас та санаа зовдог. Энэ намайг яачих гэдэг бол гэдэг ч юм уу. Тийм асуудал руу ордог. Дараагийнх нь нэг юм нь айдас нөгөө холчгор байдал орч эхэлдэг. Одоо чи нэг ийм бас нэг хандлага байдаг. Буруу юм хийчихэд. Буруу юм хийнгүүт буруу юм хийхээ юу таалддаг вэ гэхэлэр яг архтай арх уужч тэр буруу юм а хийдэг. Нэгт зөргөнө байдаг. Хоёрт тэр буруу юм а дараа нь яадаг гэхэл архлуулж хийдэг. Харин тийм наа. Би ууцсан байсан. Тийм. Би хийгээгүй те. Би хийгээгүй. Тэр хийцэн биз дээ. Тэгээд хийдэг. Яг үнэндээ тэр хүн өөрөө хийсэн шүү. Өөрөө хийж байгаа байхгүй. Аль нэг 70 ухамсарт нь тэр байгаа өөрөө зөв зөрг болох гэж хийж байгаа. Тэгээд дээрэс нь энэ үед нөгөө ад жаргалын давраас гадна одоо нөгөө серотонин ялгараад, допамин ялгараад, ад жаргалын давр нь ялгараад ингээд ихлэхлээр бас нөгөө сексийн нөгөө нэг хүсэл тачаалыг нэмдэг юм байна. Тэгэнгүүт нөгөө бэлгийн зам руу гарцаа гэдэг юм руу бас орч эхэлдэг. Тэгэнгүүт нөгөө хүмүүс чинь нөгөө бас муухай гараар ярьж чинь уухаар нөгөө архинд доошгоо ордог энэ төр гэж ярьдаг. Тэр үед нөгөө нэг одоо яг баугийн лавс руугаа нэг хилцэн байдаг шүү дээ. Согтуудаа хүмүүс ингээ их юм онгтууд юм а одоо нөгөө нэг юм хүмүүс ингээ онгот нь ороод шоколад бичих юм а гэдэг юм. Хүн ингээ согтоод эхэлж байгаа тэр үе нууг нь бол өөрийгөө голхоо болж байгаа юм. Яг нөгөө намайг тоох болов гэдэг айц байхгүй. Яг харагдсан шинжлэх ухаан орж эхэлж байгаа. Би энийг харсан. Тэр юм хтөрөө би очино. Сквалин над руу муухаарсан би энийг дийлнэ. Тэгээ дийлэхгүй бол яах вэ гэдэг бодол тэмтрэхгүй байхгүй. Араатны шинж. Ингээл хоёр араатны чинь хоорондоо хаалаа булаацлаад алцгал дээр бидний амтнаас ялгардаг гол шинж нь шийдвэр гаргалт байхгүй. Одоо тэтгэдэг амтнууд чинь бодож чадчих. Ингээл гадны амт ирэнгүүд хүүхдийн ингээ одоо юу гэдэг үр жуулцгаа ингээ эсрэг ингээ дайрч чадчих штэй тий. Тэгж сэтгэхэд байгаа үст тий. Гол нь хамгийн чухал юм нь хүмүүсийн бусдаас ялгаад бусд амтнаас ялгарч байгаа шинж нь шийдвэр гаргалтаа зөв хийдэг байхгүй. Гэтэл арх уугаад нөгөө шийдвэр гаргалт нь удаашраад бүр блэк аут болоод тасарсан үедээ яг араатан шинжийн л авирууд гардаг хөх. Тэгэнгүүт нөгөө одоо араатан чинь бэлгийн хайцсан шүү дээ. Тэр ингээл зур шууд годол чинь чамаагүй зүгээр л ингээл одоо нохоо бол таарсан юм нохоороогоо ингээл очиод ингээл алцал ингээл юм болдог ус. Яг тийм шинж зүгэл ойртдаг гэсэн хөх. Тэгээ яванда нөгөө нэг тархины үед тархинь ингээл хэмжээгээр багасаад эхэлнэ. Хөгшрлийн шинж ирт явагдана. Үсн цайн биеийн муудна. Тэгээ дээрээс нь би ганц тархины чиглэлээс ярьж байгаа боловч нөгөө зүрх судасны өөрчлөлтүүд гарч ирнэ. Илгийн өөрчлөлтүүд нь цироз болно. Тэгээ одоо илгийн эхлээд өөхлөн дараа нь цироз болно, артуурн, тэгээд хавдар болно. Ингээд цаашихаа зөндөө болон юм. Бүгд л нэг хүний биеийн л байгаа юм чинь. Тэгээд дан тамаа. Тэгээд 5 цул руугаа орох нь шүү дээ, тий. Бид нар бол өнөөдөр бол зөвхөн тархинь л яриад байна шүү дээ. Би нэг Америкийн нэг лог хийдэг нэг тэр бас neuroscience-ийн нэг PhD хамгаалдаг юм л таахгүй юу? Аа за. Тэг яг бас ийм логер болоод бас айгүй хөөрхөн тийм сонирхолтой ингээд дандаа юм дүрстэй. Тэг график орч ирэл. Blackout гэж юу вэ? Тасралт гэж юу вэ? Тэгээ нөгөө нэг амар энгийн нөгөө нэг юм контрастны юм жишээнүүдээр ингээд юмудаа ингээд айгүй их танилцуулдаг. Мэдээч хэрэг цааш шинжлэх гон байгаа л да. Тэг одоо саяны эрхмэг ярьж байгаа шиг ингээд нэг тогтсон нэг хэмжээ гэж байна шүү дээ, тий. Төнгөт ингээд нөгөө хүний бие нөгөө энэ тархитай нөгөө ухамсартай нь ингээд шууд нөгөө компьютерийн системтэй ингээд зүйлчилж байгаа байхгүй юу? За софтвер. Тэг ингээд нөгөө хүн ингээд нөгөө өөрийнхөө нөгөө нэг авах хөстө хэмжээнээс их хэмжээний нөгөө нэг ингээд грамм граммаар нэмээл тий сүултээ бүр тэр шил шил болоо. Ингээс яг blackout гэдэг чинь сүултээ нөгөө систем нь өөрөө өөрийгөө шууд нөгөө restart хийจีน. Шууд одоо shutdown гэж болохгүй. Энэ угаасаа мэдээл дамжгүй шууд shutdown. Тий, зогсохгүй тий. Наа чи юу гэсэн ингээд яг тасархан тодорхой олчдог ч л гэдэг уугаал гэдэг чинь тий. Ингээд угаасаа ингээд нүд мөд. Сайд залхичаа тий. Ямар ч тий нөгөө control нь аль хэдийн алга болчиход очин ингээд яваад эхлэнгууд тарих өөрийгөө шууд за за энийг юу гэсэн шууд юу гэн тасал. Тэгээ систем нь контрол алт хийлээд shut down. Тэгэхээр энэ чинь бас нөгөө хит их хитрүүлж байгаа, ихтүүлж байгаа гэдгийг л айгүй хөөрхөн тийм жишээгээр ингээд нөгөө мэдээч хэрэг ингээд маш гүнзгий задлах юм бол энэ чинь ийм ухрахтай ингээд юм. Би надад бас нэг асуулт байна. Одоо жишээ нь манайхаа ингээд олон мянган жилийн туршид ингээд юу гэдгийг би ийм нөгөө итилин гэдэг юм устай хальдаг юм хүүтэн төрлийн юм юмыг бол одоо маань ялангуяа нэг дэлхийн 2 дугаар дайнаас хойш тийм Монгол тийм үйлдвэрлэл ялангуяа апуу байгуулагдсан юм уу тийм иймэрхүү зүйлээс хийсэн гэж боддог байхгүй юу.
яг түүхэнд ч гэсэндээ тиймэрхүү одоо ингээд яг архипи үйлдвэрийн ундаа гэдэг бол байгуулагдсан цаг огнон байгаа шүү дээ. А өмнө нь яаж гэсэн бэхээр бид нар чинь нөгөө нэг арх согтуурах тийм мансуурах хэрэгцээ байсан үгүй байсан л байж таарах гэж. Тэгэхээр тийм нөө сүүнээс гаргаж авсан одоо юм шимийн ч гэдэг юм уу тийм ийм одоо одоо эн чинь нэг төрөл шүү дээ одоо. Эрендээ одоо илүү их тасан зогтцсон одоо тийм ийм соёл уламжлалтай бие махбодтай тийм ингээд нэг ардын зан уламжлалтай байж байгаа. Гэнтэл одоо ингээд нөгөө хими аргаар биш байгалийн юмнес гэж ойлгож болох тийм. Аа тийм одоо жишээ нь ингээд виски, вино болоод одоо энэ шимийн арх гэдгийг яг мэрэгжлийн хүмүүс нь болохоор юм халуун чанартай гэж тайлбарладаг юм байна л да. Яагаад тэр энийг өөрөөр нь ингэж эсгэж тийм үүсгэж ингэж нөгөө дарж ингэж боловсруулдаг. Мөөгөөр зөөр эсгэж ингэж чанар нь ингээд сайжирдаг. Тэгэхээр энэ бол арай илүү нэг тийм одоо органик гэх юм хайшаа. Гэхдээ нөгөө нэг шууд итэлийн спиртик хүүт тустай хойлол шууд 38 градус дээр юуг нь дайраал. Тэгээ ингэж үйлдвэрлэхээс бол эн чинь өөрөш тис өөр тийм нэг нь хүүтэн боловсруулалт нөгөөт нь халуун аргаар боловсруулалт гэдэг. Виски мискиг чи ер нь тэгж дарж ингэж эсгэж хийдэг шүү дээ. Вино ч юм уу тий. Тэгээ тэрэн шиг бас ингэ шимийн арх нарх яваад байгаа байхгүй. Тэгээ ийм хоёр ундааны төрлийн одоо тий хүний биед үзүүлэх нөлөөл ямар байдаг тал дээр тийм судалгаа. Адилхан л энэ чинь алтхоо болж байгаа тийм. Тий одоо нөгөө тахинд үзүүлж байгаа нөлөөллөөрөө бол ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Сагвал нөгөө допамин, серотонин бүсэл. А хийж байгаа тэрний ходоод руугаа хийгээд байгаа тэрний шингийн юмных нь гарал үүсэлэн ч гэдэг юм уу тийм. Яаж халуун хөрөнгө хоёр өөр байдаг шүү дээ. А ингэж үздэг нь эволюцийн тухай хувь гэж байгаа шүү дээ. Эволюци нэг нь тасн зогцох, өөрчлөгдөх. Тэгмүүд ингэ тухайн хүнсний бүтээгдэхүүнийг одоо жишээ нь юу гэдэг юм. Монголын хэрэгжилж байгаа монголчууд эртний үеэсээ хэрэгжилж ирсэн нөгөө махны хэрэглээ те. Энэ хүнсийг өөр одоо популяцийн буюу одоо японочч юм уу, солонгосч юм ингэж ихлээр тэднэрт биедэн тарахгүй гэдэг шиг яг нэг он удаан жил хамт байсан юм. Тэрнээ би энэ тасаад ингэ явцсан байдаг юм байна л. А тэгмүүд би яг нэг Монгол арх нь шимийн арх, айрг энтрийн юм тэр юуг нь гарац мрац нь ямарсан мэдэхгүй байна. Гэхдээ ялгаагүй бид нар ч нөгөө нэг одоо эсгээд дээрээс нөгөө конденсаци харгаар нөгөө дээш нь одоо нөгөө уураар явуулж агаад тэр уурынх нь хэсэгт нөгөө дахиж хүүтэн болгож агаад тэгээ буцаагаад нөгөө нэг үүсцэн байгаа туслуудыг ингээд боо спиртиг ингээд ялгаж ингэж хийж байгаа шьд. Тэгмүүд магадгүй одоо юу гэдэг юм Европ тал руугаа одоо Итали хэлтрлүү ч юм уу те одоо Франгаго илүү хэрэглээл. Тэгээд одоо вискигийн илүү хэрэгэлдэг ч юм уу. Тэгэхээр яг энэ байглаас нь гаргаад авсан эднэр нь бол яг бас нэг архины дотор бас чанар гэдэг нэг юм байгаад тах шиг байгаа юм те. Одоо зарим нь энэ архийг уусан чинь шартаж хөглээ гэл зарим нь энийг авахар зүгээр байдг юм гэл. Тэгэхээр яг хуу тэр дотор байгаа спирт бол ялгаагүй бүгд Итали спирт байж тараа штэ. Аа тэгээд тэр спиртийг нь одоо гаргаж авсан арга замууд нь гаргаж авахдаа тэр спирттэй цуг холцтой байгаа юмнууд нь өөр байгаа байх. Аа яг тэр спиртийн задлж байгаа механизм бол нэг бие дайлахын тахинд өгч байгаа нөлөөлөл нь адилхан. Гэтэ магадгүй Монгол архинд одоо би сайн мэдэхгүй байна л та. Градус нь баг байж магадгүй бах тий. Тийм баг баг. Одоо юу тэр нь тийм учраас одоо юу гэдэм монголчууд нөгөө хэрвээ баг байдаг бол штэ бид нар нөгөө одоо архийг задладаг нөгөө фермент нь генетикийн хавьд баг байдаг гэдээ одоо зарим нотлогдод байгаа штэ. Тийм учраас нөгөө баг градустай бо Монгол архи авах хэрэг бидний бие тийм амар архин донтохгүй юм уу тэр үед байхгүй байсан ч магадгүй штэ. Тэгээд тийм баг одоо ферменттэй байхад нөгөө химжээний өндөр проценттэй агуулмжтай алкохолтой одоо тэр согтууруулах ундаа ороод ирэхлээр тэргийн дийлхгүй бид нар илүү их одоо архинд ордог, донтдог, илүү их хорддог тийм асуудлууд бас гарч ирж байгаа юм гэж бодож байна. Аа. А ерөнхийдөө байглаасаа л тийм бакградстай юм уугаад тий, за шимийн арх, айр тий, ингээд нөө биеийн дасцсан юм уу чинь гинт Орсын нөлөөгөөр бид нар Орсын нөлөөгөөр л гэж одоо том ёлоод байгаа болов уу? Школ гэж. Орс школор тий. Гинт ингээд 36 ч юм уу иймэрхүү юм ороод ирэхээр бид нар төлөхгүй тэр нь донтох нь бол тодорхой юм байна л да. Тэгээд тухайн үед ч одоо амьдрал монголчуудын амьдрал хэцүү байсан тий. Стресс гэх юм нэгтэй тэгээл нэг хэсэг ингээд одоо юу гэдэг социализм нийгэм социализм явж байгаад ардаас нь нөгөө одоо ардчлал орж ирээд тэгээ өмч овчлал яваад ядуурлал ихсээд энэ үед чинь хүмүүс нөгөө амар ядуу байсан үед нөгөө архиар л
тэр чинь нөгөө таашаалх хүн байхгүй арх уу. Арх ухаар л таашаал өгөөд байгаа юм чинь тэр чинь нэг зүйл донтолтын гол механизм шүү дээ. Тэгээд тэрэндээ бүр илүү тасаад ингэ явцсан байдаг ч юм уу. Залуу үеийн хүмүүс нь одоо бас яг тийм бас л стресстэй байгаа юм байлгүй дээ. Уус монголчууд бол амар стресстэй байгаа гэж боддог шүү дээ. Ягаад гэвэл чинь амин орлолт бол бид нөхөн амхын дотор харьцуулахад дэлхийд нэгт явж байгаа статистик хүртэл байдаг шүү дээ. Тэгэхээр эн чинь бас юу гэсэн үг одоо эрүүл байгаан шинж биш одоо чинь хавдар байна одоо энэ зүрх судасны өвчлөл байна тий одоо цус харуулт энэ төр чинь суурин стресс гэж үздэг зарим төх эрдэмтэд ягаад тэгэхээр одоо бид нар ингээд бүх юм тэнцвэртэй орчтой шүү дээ тий одоо сайн муу гэдэг тэрдээ ялгаахгүй бидний мэдрэлжүүлэлтэнд симпатик парасимпатик буюу тайвшруулагч итгэвчүүлэгч хоёр мэдрэлжүүлэлт байгаа энэ хоёр мэдрэлжүүлэлт яг л тэнцчих юм бол бидний бие эрүүл байх юм байна А тэгмүүд стресстэй дүү ихлээр бидний итгэвчүүлэгч мэдрэлжүүлэлт нь их явагдаад ихлэхлээр нөгөө эсэнд тайвширч чадахгүй хүний би амарч чадахгүй энээсээ болоод тухайн эс нь хит их ажилдаг үйл ажиллагаа алддаг. Тэгээд ингээд нөгөө тэнцвэртэй байдал алдагдаад ингээд өвч бүх өвчний эхлэл үүсдэг гэж бас үздэг. Тэгэхээр бас энэ чинь бас стрессийн нэг шалтгаан шүү дээ. Стресстэй байгаа газрын ата элбэг байдаг өвчнүүд нь манад бол яг нас оролтын топ 10 шалтгаанд явж байгаа юм. Тэгэнгүүт тийм учраас нөгөө алкохол уунь, эсвэл мас оролт бодис одоо арх тамхи юу гэдгийг эргэлэнгүүд нөгөө ажаглан даавард буст хийгээд тахлаэр ингээд тэрэндээ донтддаг, тэрэндээ тасал болчтой. Тэрнгүүгүүл л түүний би нэг аюултай юм шүү. Тэр л байхгүй бол хүн ажаглалтаа байгаа болчтой гэхгүй юу? Донтно гэдэг чинь. Тэгэнгүүт одоо ууг нь бол түрүүн хэлсэн шүү. Зөндөө олон допамин нэг серотониныг ялгаруулдаг. Одоо тэрх хөө серотонин их ялгардаг гэдэг ч юм уу те. Тасгал хийх үед допамин булчин ажиллах допамин ялгардаг гэд. Одоо нэг ч нэг зөрөгтэй өөрийгөө хафан байлгаж чадхал уг нь хэрэгтэй байхгүй. Өөрчлөлт хэрэгтэй гэсэн үг те. Зөрөгтэйгээр өөрөө гоё байх хэрэгтэй. Ирүүл үйлдэж талхахад байхгүйгээр. Тэгжиж одоо юу гэдэг нь алкогол хэрэглэл ер нь халж багасгах байх гэж бодож байгаа шүү дээ. Бас нөгөө эдийн засгийн гэх юм уу нийгмийн орчны шилтгаан бас аюулгүй нөлөөлөлт юм л та. Одоо жишээ нь ингээд хүн ингээд хамгийн анхдагч хэрэгцээ гэж үйдэг шүү дээ. Одоо хамгийн анхдагч хэрэгцээгээ хангаад ингээд аюулгүй те айдасгүй хоол хүнс нь илбэг дилбэг эрүүл шимт хичээлтэй байчиж дараагийнхаа хэрэгцээ рүү ордог байхгүй юу? Одоо сурах, боловсрох те өөрийгөө хөгжүүлэх гэдэг хоёрдог шатны хэрэгцээ рүү ингээд ордог. А тэр анхдаг шатны хэрэгцээг одоо ингээ хангахад ямар ч хүн дунджаар нэг хамгийн багта 2000 еврогийн тогтмол авлагатай. Энэ бол дэлхийн гаргаж ирсэн дундж байхгүй. Тэгэхээр яг хөө энэ манад бол одоо тис тэнгэр гадар шиг болоод байл та. 2000 евро мовроч одоо хийдیں۔ Манайхаар 6 сая төгрөг гэдэг чинь 6 7 сая байхгүй. Тэгэхээр энэ бол зүгээр хамгийн зүгээр захын байж явах ёстой л одоо ямар ч хүн тэг зүгээр хамгийн багта Монголд бол яг л нэг 5-аас 6 7 8 сая төгрөгийн орлоготой үжиж тэр хүн ямар ч санаа зовхон байхгүй байртай хоолтой тэг юу ингэ за одоо би чи одоо яах вэ би чи нэг юм сурмаар байх юм тэг би нэг хайфан тэг нэг 6 сэнгэл юм хөөцөлтмөр байх юм ингээд нөө хоёрдогч хэрэгцээндээ ингээ мөнгө төлөх юм чадвартай тэргээ худалдаа авах боломжтой тэг яг ийм үед нь одоо юу гэдгийг тэр ард түмэнд одоо шинжлэх ухаан тий боловсрал тий ингээд инновац гэдэг зүйлийг ярихад бол аюу аахгүй а манад нь илүү хөгжих юм биш тий зүгээр жишээ нь европ ч юм уу одоо герман мерман гэхэд яг нэг нэг үйлсэд нэг арчилсан гэж харагддаг мөртлөө яг нийгмийнхэн зохион байгуулалтанд баг тийм социал демократ ч юм шиг тиймэрхүү байдаг шүү дээ ерөөсөө бид нар тийм чөлөөт арчил марчил гэдэг юм яг юун дээр ялив хэрэгжүүлдэг юун дээр хэрэгжүүлдэггүй гэдэг нь зааг ялгаа байдаг бидний эрдэмтдний гэж ярьж байгаа юм. Тэгээ герман хүн гэдэг бол хамгийн багтаал зөв байртай тэг хөргчөөрөн дүрм хоолтой тэгээд одоо тэр гиз цатглан хангалуун байх хэвээр орлоготой байх хэвээр гэсэн үг байхгүй. Тэгжээж тэр герман хүн яах вэ гэхээр одоо ямар нэг юм санаа зовхгүй ажил хөдөлмөр эрхлэн тэрэндээ ингээд энийгээ яаж одоо гүнзгийрүүл сайжруулах вэ би яаж энэ дээр одоо дэвшил инновац авчрах уу гэдэг тэр нэг тархиныхаа эрчим хүч тэр когнитив тэр нөгөө нэг юугаа ингэ зарцуулж эхэлнэ. Тэгээ ийм л суур боломжийг л энэ эдийн засгийн хувьд хангаж өгөх нь чухал хос биш. Тэрийгээ тэр арчил гэж нэрлэнэ үү? Капитализм гэж нэрлэнэ нэг тийм нэршлийн хувьд ямар ч байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг бүх юм ингээд хамтдаа нийтээрээ ингэ цогц юм харилцаа маралтай. Тэгээ бид чирэг бидэрт бол эрүүл мэндийн асуурын асуудал байгаа. Гэхдээ энэ чинь хаанаас эхэлтээ хөөгд үзэхээр ялчгүй л одоо тэр нэг анхны суур тэгээд нэг ахтагч хэрэгцээг нь хангаж чадахгүй үгүй юу тийм эдийн засгийн суур боломжтэй манад тийм одоо бодлого ч юм уу тийм шийдвэр байна уу хэр хэрэгжүүлж байгаа юм
тэгчээ дараа нь одоо битгий арих уугаа чи наадхны чи оронд ийм юм байдгийн те мөнгөө тийм юм төлгөөл хүмүүс чи сонголтой байхгүй юу нэрээ тийш те хүн эцээ эцэд өөрийгөө л бодно шүү дээ. Тэг зүгээр ингээд сайн дураараа алий гэдэг хатаа ингээд уугаад байгаа юм биш үхгүй сонголт байхгүй байхгүй тайлбар. Тэгээд дээрэс нь одоо зүгээр инженеэр авч үзэх юм бол одоо жишээ нь арх үйлдвэрлэгч компани сард 1 тэрбум орчим төгрөгийн татварыг төлдөг гэдэг чинь амар тэр их хэмжээний бодлолт тэр их хэмжээний архийг уучлах гэж байгаа юм. Дээрэс нь одоо ингээд ялангуяа ковид үед арх хэрэгэл архины хэрэглэг одоо хорсон шүү дээ. Тэр үед одоо ингээд стори ч юм уу фейсбук сошиал дээр байгаа ингээд иргэн төрний ингээд найзуудаа харахад бүгд архины амралтай юм шигтэй. Би базар ярих азар яа. Энэ ингээд энэ тэр тэгээд байна. Төмөр тэр нь үнэхээр тэгж дамтцсан юм уу? Эсвэл бол нөгөө сошиал давлгаанаа нэгдэж орж ирээд байгаа юм уу те. Юмнаас сосрох байгаа юм шигтэй. Тэгээд ардаас нь тэргийг гүцэхийн тулд зураг хийж одоо ингээд ууж байгаа зураг мургаа ч юм уу тэгээд барьсан зураг мургаа ингээд хийгээл тэр нэг гэсэндээ сошиал давлгаан нэгж байгаа мөртөөсөө бас ингээд нэг юм залуу үеийнхнийг уруу татаад байгаа юм шигтэй. Тим чиглэл рүү ордог. Дээрээс нь ингээд бас архинд дамтцсан ч юм уу архины хэрэглэн бүрэн хамааралтай болсон хүмүүсийг ингээд хараад үзэнгүүт тэнэг хүмүүс юм уу гэхэлэр үгүй байгаа. Одоо яг ингээд арх уудаг чиглэлийн хүмүүсийг таад харах юм бол гуданд би арх уух гэсэн ингээд гуйлах гуугаа суух гуугаас архиа авч явах гэж хэлсэн шүү дээ мэлж байгаа. Арх зам нарийсцэн те хэнийг яаж паналдах уу яах уу их үү хөдөлмөрлжээж авч явж байгаа шүү дээ. Тэгэнгүүт хүний тарих таашаал өгч байгаа зүйлийнхэн төлөө тэгж хүний биеийг зүтгүүлдэг байхгүй. Тэгэнгүүт одоо магадгүй тэр хүн зүгээр инженеэр ярихад одоо англи хэл сураад гадагшаа явна гэдэг буюу тэр англи хэл сурах эсвэл нэг мэрэгжилтэд донтоод дуртай болгоход хүний тэрх тэр архины төлөө хүн бүр нэг чичрээ дарьж байгаа шиг хүний биеийг тэгж дайруулдаг байхгүй. Тэрнээс нь таашаал авч байгаа учраас. Тэгэнгүүт зүгээр ингээ архитект дүүжүүлэх жишээ авахад одоо юу гэдэг нэг мөрөөдөл зорилго гэж яриад байдаг шүү дээ. Тэр чинь тэд нар чинь яг жинхэнэ мөрөөдөл буюу бидний тархинд маш хүчтэй ой санамж үүсээд үүсчих юм бол тэрийгэ хийхээр л хүн таашаал авч болно. Газралтай даврд нь ялгар болдог. Тэгэхээр тэрийгэ хийхийн тулд хүнийг тэг чичрүүлж дайруулдаг байхгүй. Одоо чинь та хэд ингэ хамгийн наазахын шалт гадаадад ингэ харалч одоо харалч юм уу хайлчтай ингэ тийм амьдрэхтэй одоо нэг бизнес асуудлаас болж ингээд Монгол эх орондоо буцаж ирэхгүй ч юм уу тэгэхээр Монголд амьдралаа ингээд авч явахын тулд ингээд харбор ажлыг явьж байгаа хүмүүс тэр хүмүүсийг таад ингээд сонсох юм бол ингээд нэг өдөр амарсан чинь за 7 нэг өдөр батлаач 7 хоног амарч би ядраад энэ би ихтэй зовоод амрааж болохгүй зовлох юм аа гэж үгэлж идэв шүү дээ. Тэр нөгөө нэг биеийг тасцсан байгаа юм. Тэгээ ажил хийгээд чинь ажиллангуу дофамин яадаг. Дээрээс нь ямар сэтгэх вэ гэхээр ажил ихгүй 7 хоног төлөв зэлэнгүй 7 хоног шүү дээ. Надад жишээ нь гадаадад амьдарч байсан хүмүүс бол мэдээж хангалуун юм шиг харагддаг. Гэхдээ тогтмол ажиллаж байж хангалуун байдаг. Мартдахгүй. Ажилгүй 7 хоногт юм нь хойшлч эхэлдэг нөгөө төлөлт нь амьдрал зогсохгүй. Амьдрал зогсдог тийм. Тэгэнгүүт яг ингээд тэгэнгүүт нөгөө хүмүүс маань Монголдо болохлээр яагаад залхуураад байгаа мөртлөөсөө гадаадд очихлээр яагаад ажиллаад идэх юм бэ? Шал өөр хүн болчдөг. Тэгмүү тэр хүмүүс чинь үнэхээр ажил хийдгүү тэнэг хүмүүс бол гадаадч шүү дээ. Гэтэл гадаадч жоохон амар мундаг ажиллаж шүү дээ. Тэгмүүд хурж ирж байгаа хүлээж авч байгаа нийгмийн сэтгэхүүн нэг өөр байна. Хоёр нөгөө ажил хийгээд олох Монголд хар ажил хийхийг үздэггүй мөртлөөсөө гадаадд хар ажил хийхийг очил хийж байгаа шүү дээ. Тэр нь өөрөө нөгөө тархины сэтгэхүүн онцлог. Монгол таар ажил ихлээр л энэ нэрэ болцорлогоо энэний хөөгт ингэж явж ийн гинлээ хаар ажилгээ зөөгч ийж ийн гинлээ гэж ярьдаг юм. Гадаадд очиод юм уу гадаадддаг юм байна. Гмүүд энэ нь кодлогдсон учраас гадаадд очиод тархи нь өөртөө голохгүй гэдэг мэд гадаад л байгаа юм чи ямар юм аа гэдэг мэдвэж дүрүүлээд яг хүн архин донтцоо хүн донтцсон хүн архины төлөө зүтгэж байгаа юм шиг хүний биед чичрүүлж дайруулдаг. Тарх өрөө тгийж өдөрдөн хүн өрөө тгийж яагаад байгаа юм шиг архинд дотцоонч бүр яг тэгдэг үстэй тий. Архиа овуулж авахын тулд ингээд ягаад гэвэл тэр архи ууж иш тэр хүн кайп авах гэдэг шин. Эхлээд яг аз жаргалын давруу бүүсэлдэг сегментээр яг юу болох нь хүний өөрийн асуудал байхгүй гэж сонгох тий. Тий. Одоо дасгал хийдэг хүмүүс нөгөө бодилдаг хүмүүс чинь ингээд донт төмрөө өрөхгүй л бол ингээд тий. Тэр чинь тэрийг өрөжж аз жаргал авч байгаа учраас тэрийг л тархин ингээд бүүслээд авах. Тэгэл нөгөө нэг өвчин мэдрээл ингээд эхлээд хоёо яадаг. Зарим хүн гараал улам бий нь халаал те ингээл тэгж хүн өөрөөсөө ташаал авна штэ тал мэлэн тараал те бүү аз жаргал хийцтэй тэр чинь профессор юм профессор хүмүүс чинь пепер уншихгүй л тахим зарцаад байгаа юм шиг санагдаад ингээл тэгэнгүүт ингээд нэг юм энэ дээр нэг сонирм мэдээлэл өгөхөд ингээд юу яд гэм байна л да хүн ингээд тухайн эмчийн хувьд ч юм уу
тухайн одоо нийгмийн байгууллагад ажиллаж байгаа хүн ч юм уу үйлчлүүлэгчтэй муухай хандаад эхлэхлээр энэ нь хамгаалах механизм явдаг юм байна. Тэр нь юу вэ гэхлээр хүний тарих өөрийн эвгүй байдалд оруулахаас байнга хамгаалж байдаг. Тэгэнгүүт тухайн хүн за энэ муухай хатуу мөртлөөс үнэн үг. За шавнартайгаа ч юм уу эрдэм зааж байгаа хүндээ муухай хандах бол уурлах бол нэг өөртэй. За яг үйлчлэгээ хэрхэлж байгаа хүндээ муухай хандж байгаа нь юу гэсэн үг вэ гэхлээр тэр хүн мэдлэг дутж байгаа гэсэн байдаг. Тухайн асуусан асуултанд тухайн проблемыг шийдэж чадахгүй болонгууд хүний тарих яадаг вэ гэхлээр аратан шинж рүү орно. Аратан шинж рүү оронгууд тухайн асуудлыг өөрөөсөө хамгийн түрүүнд зайлуулах эсвэл бутулах шинж рүү ордог. Амтан яадаг вэ гэхлээр аюул төгөхлөр тухайн хүн стресстэй зүрхэн хурдан хурдан цоглоод цусаа хурдан хурдан биеэрээ тараагаад хамаг булчингууд нь цогцоход бэлэн болдог. Эсвэл тултдаг. Яг тэрнтэй адилхан хүний бие хурдан хурдан цоглоод ингээ хаагаад ингэж эхэлдэг. Тэгэнгүүт яг нэг муухан хандаж ихэл одоо тухайн хүн эмч тухайн эмч тухайн үйлчлүүлэгчд муухан хандаж ивэл тухайн ямар нэгэн мэдлэг шаардсан ажил хийдэг хүн үйлчлүүлэгчдээ муухан хандаж ивэл мэдлэгийн дутж байгаа шинж үүдэг. Мэдлэгтэй хүн бол улам гайхуулах хэрэгтэй. Суулгаж байгаа амар тайван гэж ярьдаг. Энэ хүн тархины үйл ажиллагаа байхгүй. Хүн хуу хүний зан араа шангаас шал өөр аратан шинжээр илэрдэг. Мэдхгүй юм байна. Мэдхгүй бол би амар ичмэр байдалд орно шүү дээ. Тэгэнгүүт хүн цугтах чинь шиг. А тэгмүүд зүгээр хүн яг өөр өөртөө яг дүгнэлт хийгээд чаддах юм бол ингээд ям бүх ингээд степүүдийг даваа явж чад хамгийн хэцүү тулгардаг юм нь өөрөө үүдэг гинэ. Тэр нь яадаг вэ гэхээр яг бодит орчин дээр ингээд яг өөрөө яг ингээд шууд би чадан чадахгүй гэдэг дээр үнэлт өгөх амар хэцүү байдаг. Тэгмүүд тарих хүний хамгийн сайн сайхны төлөө хүнд гой мэдрэмж төрүүлэх юм төлөө л ажилдаг. Тэгмүүд ингээд би энийг чадахгүй дэ гэж бодоод яг үнэхээр чадахгүй. Тэгмүүд тарих яадаг вэ гэхээр жоохон ортол чадчих штэ гэдэг мэдрэмж хүн төрүүлдэг. За энэ ямар миний амьдралд хэрэг болох юм шиг юм. Гэт өөрийг нь гой кайф үлгэл байга ажиллаж яд. Тэмүүд яг тэр хинтэ ингээ зэрэг тулаад хүн одоо чи манай анхны салбарынхан бол хүн эмчлэх гэж ороод бол уур үрэл байвал за уучлаарай чи яг одоо наа хүний эмчлэхэд мэдлэг чин татж яана гэж үздэг. Аа яа. За ингээ тарих ярихаар л тарих амир хэ ажиллах юм. Одоо ингээ энэ тэнд явж байгаа хүн уурлаад байвал тэгээ шууд тэгждэг өнөх. Арид тийм ээ. Зайлуулдаа л гэж бодох юм шиг. Батчлаа яг тийм батчлаа. Мэдлэг стрессээд байх шаардлагагүй шүү дээ. Тийм бай. Тэгэнгүүт одоо тийм үнэн өдөөс стресстэй дуурлах юм бол өөрөө тэр хүн бас мэдлэг дутаад шүү дээ. Хүн мэдлэггүйдээ уурлж байгааг нь мэдхгүй тийм мэдхгүй бас мэдлэггүй байхгүй юу? Тэгээд нэг өдөөс нь уурлаад ингэж тэгээд тэгэл өргөдөөл өргөж юм. Эсвэл тэр хүн бас ингэж нэг юм тэр байдлаас нь аварж гарахт нь туслах хэрэгтэй шүү дээ. Асуултаа бэлддэг ч юм уу, зөвлөлийн асуулт руу ордог ч юм уу, тийм. Эндээс нэг ийм юм би сайн ажиглаж харлаа. Одоо ингээд бидний ингээд сайн ингээд ярьсан юмнууд ингээд харахаа. Юу гэсэн тархины одоо үйл ажиллагааны процессыг л бид ингээд яриад байна шүү дээ. Ерөнхийдөө бол шинжлэх ухаанд суурилж, шинжлэх ухаанд ингэдсэн байдаг ийм юм болдог учраас гэдэг тийм. Энийг зүгээр би ингээд зүгээр гадна талаас нь ингээд зүгээр харахаар энэ юусоо төвшин баяр гэдэг миний хүний одоо тархины энэ үйл ажиллагаа маань миний бүх юмд хандах хандлагыг л хилээд яриад байгаа юм шиг надад харагдаад байна л да. Зүг тийм шүү дээ. Одоо ерөөсөө миний тухайн юмд яаж хандж байгаа хандлага маань миний энэ тархинд процесс яаж ажиллаж байгааг л харуулад байна. Гэж ойлгож болох уу? Тийм. Ерөөсөө тархинд байгаа процесс чинь зөв явж гин үү? Үгүй байх уу? Ямар нэгэн гадны бодисын нөлөөтэйгээр үйл ажиллагаа нэг цаатч юу? Үгүй юу? Хоёрт нөгөө юмд хандж байгаа хандлага гэдэг чинь хүний шийдвэр гаргалт байхгүй яа. Тийм. Энэ хоёр юус нэг л юм биш үү? Энэ барт нөхцөл би ямар шийдвэр гаргах вэ гэдэг. Аа, тэр шийдвэр гаргалт юутай холбоотой байдаг вэ гэхэл нөгөө мэдлэг буюу ой санамжтай. Өмнөх нөгөө подкастн дээр ярьсан хүний тэрхийг хоёр юм өдөрддөг гэдэг. Хоёр төрлийн ой санамж өдөрддөг гэж ярьсан шээ. Нэг нь өнгөрсөнд би болгосон ой санамж. Тэгэхээр тухайн одоо юу гэдэг юм болж байгаа ситуацид одоо ситуацийн одоо тэр болж байгаа бүх акшн өмнө нь миний тэрхинд одоо memory болж үлдээгүй бай, тэр зүйлийг би туулж гараагүй бол би тэнд агрессив л амлаа. Аль болох тэр газар зүгтхийг, хавтхыг хичээн. Аа тэгээд шийдвэр гаргалт байна, буруу тийшэл гарна гэсэн. Шийдвэр гаргалт ингээд тухны хэсэг дээр ингээд шийдвэр гаргалт явагддаг байхгүй. Одоо тухны хэсэг дээр тэгэнгүүт одоо юу гэдэг нь хөксөрөх, арх уух үед тухны хэсэг хамгийн түрүүлж эхэж хатна, ширинг бол хатаргашж эхэлдэг байхгүй. Тэгэнгүүт нөгөө шийдвэр гаргалт нь удаашрж эхэлдэг. Дөнгөд нөгөө буруу талын шийдвэр гаргалт руу орж эхэлдэг. Заримдаа ингээд хүмүүс ингээд одоо яг
амьдрал дээр тохиолддог хүмүүсийн бас нуудгал юмнууд. Хоёр юм гараад ирэнгүүт алийг сонхвэ гэж бодож өгсч. Тэгвэл хоёр ингийн алийг сонгох вэ? Шийдвэрээс гаргалт нь тохиносх таймер удаан удаа. Хөшөө хүмүүс ингээл амар удаан шийдвэр гаргаад юмыг маш ухаан бодоод удаан бодож ингэдэг шв. Тэр нэгт нөгөө үний туршлага хаширсан байдал те маш их ой санамжтай учраас тэрэн дундаасаа тухайн нөхцөлийг ингээл ингээл шүрдэн гэсэн фильтрдээ те фильтрдээ нөгөө талаас нөгөө нэг шийдвэр гаргалт нь удааширч байгаа байхгүй. Нөгөө нэг одоо тархин натан гарч байгаа. Одоо тэрэн дотор ч одоо цагаан бодис одоо саарал бодис гэдэг би бодис гэж орчуулад байна л да. Тэгээд орчуулчихъя те ойлгомжтой байна. Тийм хоёр төрлийн одоо хүний тархинг харангууд харагддаг хөх. Гадна сгэрээ саарал дотор ингээд одоо дотор нэг грэй матер гэдэг шүү дээ. Грэй матер гэдэг. Тэрний одоо дотор хэсгэрээ ийм цагаан хэсэг байдаг. Тэгэл энэ ингээд нөгөө нэг хашаал эхэлж яадаг хөх. Тэнгүүд одоо цагаан хэсэг гэдэг за science ирэх гэдэг юм. За ямар ч байсан ингээд ингээд ажиллачихсан тийм тэгэхээр нөгөө шийдвэр гаргалт нь удааширна. Тэгэхээр нөгөө нэг одоо хөшөө хүмүүс ингээд удаан шийдвэр гаргаад бодоол ингээд бичээд шүү дээ. Яг арх ууж байгаа хүнд ирч гэсэн ялгаа байхгүй. А дээрэс нь нөгөө арх гар ууж байгаа хүнд чинь шийдвэр гаргалт нь удаан болж байгаа. Дээрэс memory багтай хүмүүс дэр үдшид бол нөгөө юм үдшид нүд тайлна гэсэн нэг үг шүү дээ тийм. Гадаад яваад ирсэн эрдэм үдсэн хүн нэг өөр байдаг. Шаал өөрийг хараа гэдэг чинь нөгөө нэг memory до тухайн нэг ситуац гаднаас сонсголоор ч юм харааны мэдрэхүүгээр ч юм өнрийн мэдрэхүүгээр ороод ирлээ шүү дээ тийм. Тэгэнгүүт тэрэн донд ямар маневр хийх вэ гэдэг нэг юм ордж ирдэ шүү. Одоо жишээ нөгөө нэг юм Green Book кино үзчихсэн аа. Үзсэн. Тэн дээр нөгөө нэг одоо нөгөө жолооч нь нөгөө нэг манай Tony Lip гэдэг шүү дээ. Тэр нөгөө амар зэрлэг нөгөө хараал мараал хэлдэг. Тэгмүү тэрийг хараалыг юм болд гэж хэлж байгаа бол одоо чинь зарим хүмүүс оч ийна хараал чи муха болд гэлтэгдэг тийм. Дөнгүүт тэр нөгөө нэг манай доктор маань ингээл чиний наа хэлж байгаа чи өрөмцөөр сэтгэл хөдлөлийг илэрхийлэх юм аа. Жаг өөрсдөө үзүүл яадаг юм гэдэг ч юм уу. Энд чинь нөгөө нэг тухайн байгаа ой санамж хүнтэй харьцах харьцаж юм уу. Тэр мэдлэг гэдэг чинь ой санамж. Тэр нэг байгаа учраас арай өөр маневр хийж байгаа гэдэг чинь. Тэгэхээр нөгөө хүний гаргаж байгаа шийдвэр тухайн процессэд ингээд үзүүлж байгаа харж байгаа зүйлээс нь бид нөгөө тухайн хүний мэдлэгийг үлчилж болдог байхгүй. Аа гэхдээ нөгөө нэг систем нэгээр явж байгаа систем хоёр байна нөгөө нэг ухамсартайгаа шууд одоо хариулж яах вэ зүгээр шууд ингээд рефлексээрээ шууд хариулж яах вэ гэдэг хоёр бас ялгаатай. Тэгэл одоо нөгөө нэг уст төрч чинь нэг юм байна шүү дээ. За та надаас ийм асуулт асуулаа. Өөртөө хуцаа олгоол тэгэл чинь гэдэг чинь нөгөө нэг систем нэг хүчээр дараад систем хоёр ажиллаулаад тухайн үед ингээд нөхцөл байдлаа үнэлт хийгээд өөртөө цаг өгөөд байгаа. Ер нь бол ингээд одоо юу гэдэг юм нэг тийм шалгалтын үед ч юм айцэг даван тулах нэг одоо ингээд гинт шалгалт өгдөг ч юм уу. Эсвэл гинт том олон хүн явах хүн айц дүрд штэ. Тэрийг тэгж даав гэдэг байхгүй. Удаан ихлэ бод. Сандраад ярих гад байвал амсгаад гараг бод. Энэ үед нь систем нэг нь дарагдаад шатаав нэг систем хоёр нэжж эхлээд тэгэд ингээд зөв юм гарч ирдэг. Систем хоёрыг ажиллуулж ажиллуулад байхад буруу юм гарч ирэх юм бол за хөрхийн амт нөгөө боловсралгын юм үзэж харсан юмныхан л гарч энэ да. Яг нөгөө боловсралтай шууд ингээд харьцуулж эхлэх зарим хүмүүс нөгөө амар боловсралтай бүтлээ агрессив хүн амтрууд шүү дээ. Тэгэ тэр нь бол нөгөө нэг хуугны өөрийн нөгөө нэг темпераменттэй холбоотой байгаа юм. Гэхдээ л бас нөгөө хүнтэй харьцах харилцаа ч юм уу өөртөө хүм муухай харьцаж үзээгүй ч юм бас тэгэл бас нөгөө мэдлэгийн бас нэг л нөгөө ой санамж memory нь л дутмагшил байна л да. За энийг окей өнөөдөр зөндөө хим мэдээж авлаа тэг. Миний хувьд бол тэгж авлаа. Тэгээд нөгөө яагаад тэг. Гэхдээ хоёрт анчаргалын юу нилээ ялгарлаа тэг. Тэгээд өнөөдрийн сэдв бол нөгөө нэг архны тархинд яаж нөлөөлдөг үү? Яаж одоо энэ процесс юм арх уучгаар яаж үгдэл юм бид нар ингээл яриад л та. Тэг би дийлийнх нь нөгөө тийм сонсож ирсэн бас сайн энэ дэр нь архтай холбосон ч ил нөгөө стресс гэдэг юм л тэг холбогдоод байна л та. Энэ арх стресс хоёр бол үргэлж хамт яваад байна л та. Монголчуудын хувьд тэг а гадныхны хувьд одоо миний нөө амьдарч исэн газрын одоо хүмүүс яагаад арх уух гэдэг үү гэхээр манай монголчууд болохоор яагаад арх уудын гэхээр дийлэнх нь одоо 10 хүнээс яг ингэж асуух юм бол стрессээ тайлах гэж дийлэнх нь хариулна. А шведэд байгаа ч юм уу аль эсвэл одоо европт амьдарч байгаа 10 хүнээс яагаад арх уудын гэсэн бол дийлэнх нь ад жаргалын гар маа нөө гоё болох гэж тэг хаппи фан байх гэж арх ууж юм гэж хэлэх бах тэг. Тэгэхээр энэ стрессийг одоо монгол дээр л ярил л да. Стрессийг заавал архиар тайлах хэрэгтэй юм уу? Тоо их жишээ
стрессээ одоо Монголд амьдарч байгаа ч бас л стрессж байгаа шүү дээ. Яаж тайлдаг вэ? Тэ энийг хэлээд яг энэ сэдвээ хаая гэж бодчих. За 70-аас эхэлье. Би ч одоо амар гэдэг. Амар стресстэй шүү дээ. Гэхдээ мэдээч хэрэг нөгөө нийгмийн орчин одоо бид нар ч бүгд л энэ үгүй хэлэхэд нэх учиргүй 2-3 мянган евро мөрөө олоол те. Энэ хамаг юм шийдсэн те. Сак бол хүмүүс бас биш. Анхын хэрэгцээгээд бүр 100% шийдсэн усуд бол биш. Яг хав тэр чин ингээд бас л яг нөхцөл байдал нь яг адилхан. Аа гол нь яг хав зүгээр ингээд жишээ нь бидний хувьд ингээд тэр нэг сонголт байхгүй юу. За тэр нэг дасгал хийн одоо жишээ нь би энэ бас нөгөө нэг нейро сайенс юм лий бол та одоо нөгөө тарих ингээ амар их нөгөө ингээд нэг тайвширлын те бүр нэг гүн тим нөгөө юуны төвшөнд ордог нэг хоёр л гол арга санал болгоод юмаа л та. Нэгдүгээр байгаль алхах. Тэ тэр уул хат те тэр нэг юм үнээр танар ингээл энэ бүх орчин морчин хүнийг ерөөсөө ингээд илүү долоо нөгөө систем хоёр маяр ажиллах ямар ч шаардлагагүй болгоч хаяад зөвхөн систем нэгээрээ ингээд гоё. За нөгөө арга нь болохоор одоо бэлтгэлийн ч гэдэг юм уу те тим ийм хоёр одоо юу байна энэ бол нэг тийм гаднаас нэг юм ингээд амрууга чигч ингээд оруулж ийж ингээд авах шаардлага зүйл واخхой юу тэр а дээрэс нь бас ингээд нөгөө нэг нэгдүгээр тийм ч бас нөгөө боловсролын юм бас айгүйх ялгаа байна. Тэгээ бид нар бол ялангуяа айгүйх тийм шинжлэх ухаан уншдаг судалдаг тэгээ нөгөө нэг сул зүгээр байх гэдэг цаг хугацаа байхгүй шүү дээ. Тэгээ олдсон цаг хугацаанда л одоо нэг интернет ороод юм уншаал тэгээ гуугаал тэрийг орчуулаад гуугаал одоо нөгөө нэг хоолныхоо мөнгөийг олох гол одоо ингээд эдийн засаг бизнес үйл ажиллагаа өрнүүлээд тэгээ асар цавгүй. Тэгээ жоо өөртөө жоохон олдсон зав дээр яаж толгоороо юм хийчихүү гэдэг тийм нөө суралцах гэдэг тийм чиг хандлага дээрээ илүү хөтөлхөө ажиллаж амьдрдаг гэх юм уу та. Тэгэхээр бас л одоо нийтлэгээрээ зүгээр манахан одоо би анзаархад ингээд яг тэр нэг сонголтон дээрээ тэр арай нэг өөртөө хэрэгтэй тий. Яг арх уух чи өнөөдөр хэрэгтэй гэхдээ маргааш бол нэг их онцгой хэрэг байхгүй байхгүй. Жоохон нэг ирээдүг гэж гэх юм уу нэг юм урт хугацааны маргааш нөгөөдрөө боддог тийм хүмүүсийн хувьд бол одоо болж үгүй сайн суралцаач ээ тий. Жоохон юм уншаач ээ. Тэгэхээр чи тийм цаг хугацаа багасна. Магадгүй тэрнээсээ зүгээр ингээд нөгөө нэг тэр бас хуу хүн болгоны л онцлог байх шиг байна. Тэгээ нийтэрэл одоо бүгд ингээд айгүй их нэг англ мангилчуд билүү нөгөө арт түмнэр айгүй их ном уншдаг. Тэгээ цаг зарцуулдаг гэх нэг ранк байдаг шүү дээ. Тэгээ манайхан ядарч тийм төвшөнд нэг нийтээр өрсөлдөл уугнад бол тарих мархиных нь потенциал потенциал юмыг ойлгож нөх хөрвүүлж авах ухаан мухаан нь бол арай түргэн бохгүй юу? Гялс ойлгочтой бид нар. Тэгээ тийм юм дээрээ тавих юм бол манай дээр одоо бас заавал одоо тэгэж нөгөө нэг илүү долоо юмар тэгэж өөрсдөө тайлахгүйгээр бас ингээ нэгдүгээр цэнэглэгт чинь тэ юм сур чинь тэнчний саад чаргалынхаа дааврыг авчин за тэгээд одоо өөр юу яадаг юм бэ тэр нэг авч байгаа мэдлэг гэдэг юм чинь эргээд тэр нэг хүн чинь эргээд тэрийг ашиглах болоод ирэхээр шинэ эдийн засгийн ч юм уу бизнесийн тийм л юм үүсгэн штэ тэгээд тийм нөө бидний бодтоо материалыг юм үйлдвэрлэлийн ч гэх юм уу юм гадаад экспортын хараад хамааралтай байдлаас яаж амархан гарах вэ гэхээр л ерөөсө тэр нэг мэдлэг зэдлэг тэгээд боловсролын гэдэг юм дээр л илүү хөтөлхөө хөгжүүл их юу ах юм ба тэг би бол тэгж бодгийн хувьтай аа. Тэг энийг хийнэ гэдэг чинь тийм бас амархан ч ажил биш. Тэгээд ерөн зүгээр нэг ийм үзэл бодолтой л хүн би бол. Тэг тийшэл илүү хүмүүс их байгаасаа. Тэг тийшэл илүү одоо нэг юм нийтээр нэг их түлхээсээ чиглүүлээсээ тий. Тэг юм бол чинь шал өөр واخхой. Дагаал одоо хүний эрүүл мэндийн байдал ч гэсэн тий. Дадглал одоо жишээ нь одоо битөө ирэхэд тархинд юу болдгийг ойлгодгийнхоо хувьд оо ямар хоолны сонгохоо тий хизээ яаж ажиллахаа юу уншихаач гэдэг юм уу ингээд сонгодог байж ах шиг тий тэгэхээр чинь л тэр чинь бас нэг мэдлэг мэдээлэлтэй боловсролын түвшний тийм ялгаа айгүй харагдаад байгаа байхгүй тэр ерөөхдөө бол уулын далах нь тий дээрэс нь байгаль далах нь дээрэс нь одоо ном духтаа юм а хий тий би бол байгаль далах нь бол миний хувьд нэг дүүртэй тий тий ер нь ингээд болж л өгвөл одоо тэр нэг но ер хүний жаргал эзгүй хэрэг гэж нэг нийтийн сэтгэлгээнд нэг суулгаж өгсөн тэр нь яг л тийм л юм байлээ. Тэрнээс ч нэг очоод тэнд нөгөө нэг яг очихоор хийх юм байхгүй шүү дээ. Тэ чи чинь зүгээр эзгүй таалтай харуул мал юм уу өгөр хань. Тэгээ юу л харагдана вэхэс. Тэгээ тэр ер хүний жаргал ягаад эзгүй хэрэг байгаад тийхээр тэн чи өөр илүү долоо эдийн засаг бодоод байгаа юм шаардлага байхгүй. Тэгээ зүгээр л очноо л харна шүү дээ. Ингээл дээшээ аварна, алхам нөгсөн тий тэрний цэвэр агаараар амсгална. Тэгэл буугаал 30 хувц сунраас ч юм бэл битүү ингээл нөгөө тэг ингээл салхи агаар өмнөртэйл ингээл сэргэцэн маргааш нь одоо ажилдаа орох төгтөл шал өөр орох хэвгүй юм. За ингэж бас стрессийг тайлж болох юм бай. За эрхмийн хувь. За
эхлээд ярихын өмнө бас нэг орчил явуя. Ганчаа. Стресс тайлах. Аа. Ажиглалын давраад ял оруулах хоёр. Шал хоёр өөр. А хоёр өөр. Өөр юм. За. Стресстэй эхлэхлээр ажиглалын даврын ялгарлт буурдаг. Аа за. Гэж үздэг. За. Ажиглалын давраа ялгаруулахад хүн стресстдэг. За, энийг тайлбарлая за. За, тэгмэд стресс гэдэг маань өөрөө зүгээр л хүний биеийн альч биеийн эс. За, тархиг илүү ярьчихэ, тархины эс ажиллах ёстой нормоос хит их ажиллахыг стресстдэг гэж байгаа. Одоо машинаар жишээ авъя, тийм. Машиныг бид нэг их байнгын хаазан дээр нь өндөр гэл гişгэ яваад тахлаэр нэгт машин амирх бензин идэн хоёр мотор моддсон штэ. Тэгээ моторын тарих гээд аваад үзэж. Яг адилхан. Бид нар байнгын дуу сонсоод байнгын ингээл нөгөө ажиргалын давраа ялгуулдаг юм а хийж байгаа ч ялгаа байхгүй. Ном уншлаа. Бид нар харааны мэдрэхүй ажиллаж юм. Одоо юу текстийг боловсруулж байна. Боловсруулж байна. Тэгээд одоо Facebook, Instagram үзлээд энэ чинь ингээд нэг дэлгэцнээс ялгарч байгаа хит яг юм туя. Дээрээс нь тэр олон мэдээллүүд боловсруулж байна. Эсвэл одоо юу гэдэг ямар нэгэн одоо тасгал хийж байна. Ном уншиж байна. Тухайн эс ажиллаж байгаа учраас стресстэж байгаа гэсэн үг. Тэгэхээр стрессийг тайлахын тулд яадаг вэ гэхээр нөгөө энэ одоо ялангуяа тархитай холбоотой тархины эсийн үйл ажиллагааг дарахын тулд энийг судалгаа хийж үзсэн юм аа л да. Тэмүүд энэ нөгөө яг далайн хэлж байгаа шиг байгальд гарч алах эсвэл бэлслэх юм. Боёо нөгөө нэг би түрүү хэлсэн нөгөө симпатик парасимпатик боёо одоо стрессж байгаа үед итгэжүүлэгч мэдрэжүүлэлт нь их байна гэдэг ааш шүү. Ягаад гэвэл нөгөө эсүүд ажиллаад байгаа учраас. Тэгэхээр энийг нь буулгаад нэг гэсэндээ нэг жоохон тайвшруулах нь гэсэн үг байхгүй. Юу ч хийхгүй энэ толгойг ажилуулахгүй байх гэсэн үг. Тэгэхээр бясалгал хийгээд эхлэхлээр нэгт зүү амьсгалаад ирэхлээр бясалгалын хамгийн их юм. Дараа нь ингээд гой цагаан амьд төсөөлдөг юм ингээд юм бодохгүй болохлээр ингээд хүний стрессийн төв шиг ингээд тархийг ер нь ажиллагааг нь хорж ийн гэсэн үг. Ингээд тайвшруулах жоохон унтраан гэсэн үг. Тийм, аль аль нь ингээд сайхан тайван энэ стресс тайлж байгаа. Буюу одоо стрессээ одоо нэг гэсэндээ тархиа ер нь биеийнхээ ер нь үйл ажиллагааг ажиллуулахгүй болгож байгаа гэсэн үг байхгүй. Тэгжиж бид нэр стресс тайлна гэдэг байна. Аа нөгөө нэг хаз жаргалын даавраа ялгаруулна гэдэг юм байна бид нар хобби гэж хэлж байна. Тэр зүйлийг хийхээр бид нар кайф авдаг. Ном уншиж болно шүү дээ. Ном унших кайф авдаг. Сайхан дуулж болно. Хөгжим сонсож болно. Кино үзэж болно, гараа талхаж болно. Уу хасаглын давраа ялгаа. Гэтэ энэ үед хүний эс ажиллаж байгаа учраас стресстэж байгаа. Стресс гэдэг нь зүгээр томьёодоо хэлэх юм бол биеийн болон сэтгцийн хариу урлахгүй бие. Юм ч гэсэн зүгээр хариу урлал үзүүлж байгаа л энэ хоёр яг одоо стресстэж байгаа шүү дээ. Маш одоо тарих хэрэгтэй. Тийм. Тийм. Тэгэхээр энэ хоёр тустай ойлголт байдаг. Аа тэгэхээр стрессээ яаж тайлдаг вэ гэх юм бол би ингээ голын ирэг дээр ч юм уу очиж суудаг. За. Аа, фишинг их дуртай. Голын чимээсээ зоод юу ч утгагүй тэр дэгээ яхнаул гэдэг юм бодож байгаа шүү. Тэр нь л хамаг яхаар тань. Тэр нь хамаг тэр өөр юм бодохгүй. Эсвэл голын ирэг дээр нэ суудаг. Аа. Нөгөө нэг ажиглалын давраа яаж тайвшруулдаг вэ гэхэлэр болиол тоглодог. Аа. Дээрээс нь гитар жоохон оролдог. Гитараа тоглоод ингээ дуулаа суугаа. Эсвэл би жоохон сальса бүжгэлдэг. Ингээд ихлэхээр эсвэл амар гоё яриа хүмүүстэй өрнө гэхлээр ингээд би стрессээ тайлдаг. Эсвэл нөгөө нэг юм пейпер уншаад нэг цоо шин юм уншаана. Аа нэр ин гэд ингээс ухахлаэр наажаргалын даврын ялгаруулт. А стрессээ тайлахын тулд ганцаархнаа. Одоо ингээд хүнтэй юм яриад стрессээ тайлна гэдэг нь ажаргалын давраа ялгаруулаад өөргөө стрессээ нэмээд байна гэсэн үг хэвгүй. А хүмүүс нөгөө нэг юу гэж хэлдэг штэ архивууч стресс тайлдаг гэдэг. Арх ухлаар хүний одоо бүр улам стрессдүүлдэг. Боёо одоо эмгэгээр хүний биеийн тархины үйл ажиллагааг одоо ингээд юм эмгэгээр нормал бишээр ингээд юм замраагүй ажиллаулдаг. Тэгэхээр нөгөө нэг энэ стресстэй айлгах чараагүй ш. За яг ажиглалын давраа ялгаруулах нэг арга юм. Гэтэ удаан явах юм бол болохгүй тийш өртөн ш. Донтоо тэлнэ. Тэгэхээр нөгөө стресстэй айлгах ажиглалын давраа ялгаруулах хоёр тустай. Энэ хоёрыг олох хэрэгтэй. Ажиглалын давраа ялгаруулах бол хобби, стресс тайлах бол йога, бясалгал гарч алах гэдэг гурван юм байна. Энэ гурыг сайнсаар баталсан. Өөр дөрөвдөх юм бол байхгүй юм байна. Энэ гурыг бол санал болгох. Энэ үед хүн юу ч боддгоо юм байна. Аа. Гэдгийг ингээд баталсан. Тийм. Ноо амьдралын хэм маягийнх нь хувьд одоо жишээ нь за одоо гурулаа ирчүүд гэж бодъё л та төсөөлөхөд.
одоо бид гуравт болохоор одоо нөгөө амьдралын хаахдаг хэрэгцээг хаахын тулд хийдэг ажил бизнес гэж юм байгаа тийм. Тэгээд энэ ингээ мөнгө олоод энэ гэр орон одоо ажил гэдэг ийм хоёр ийм амьдрал нь ингээд мөнгөний хувьд ингээ тогтворчож ирэхийн цагт хүнд нөгөө нэг сайн ярилдгаар нөгөө хобби гэдэг юм ба штэ. Заавал юм гуравдагч юм тулгуур юм. Заавал хүнд хэрэг бол. За ялангуяа эрэгтэй хүнд гэдэг ч юм уу тийм. Эмэгтэй хүнд ялгаагүй л дээ. Тэгээ өөр дээр жишээлж учраас. Тэгэхэд одоо ингээд эхмээгийн хувьд бол одоо энэ хоёр окей тийм үү. Тэгээд гуравдагч дахиад ийм нөгөө өөр юм нөгөө таашаал авах зүйл одоо жишээ нь загасчлал болгож юм тийм. Би бол байгальд алах болгож юм тийм гэдэг ч юм уу ингээд. Тэгэд энэнийг л одоо олж сонгож энийг эн чинь бас нэг яг бизнес утгаар харуул эн чинь бас бизнес шүү дээ эн чинь. Яг ийм зөрөөсөн одоо загасчлалтай холбоотой тий эсвэл одоо ахас тий машин тэрэгнээсээ ингэж айгүй хчим гэж тэрийг гоё унж ингэж таашаал авдаг хобби том байдаг. Тэгээ яа ингээд нөгөө ажил төрлийн асуугаа ингэ ярихаар амар их орлого олж байгаа биш заяа. Тэгсэн юм аль тийшээ гаста хамаг мөнгө өгөөгээл тий. За би эсвэл ихнэртэй хэлэхгүй нэг ажарлын давхар ягаад байгаа учраас нөгөө арх руу ядаг гэдэг шиг л хобби гэдэг юм руу чичирдэг чинь л тэр аахгүй. Тэгээ би энэ өөр ирэхгүй тэрийгээ хийгээ. Тэгээ тэгэл одоо тэр хүн ихнэртэй нууж байгаа 2-3 сая төгрөгийг л ингээл машиндаа ингээл сар болгон зарцуулдаг гэж байгаа байхгүй. Тэгээ дээр нь юу ч наагаад байдгийн доор нь чийгээд байх юм уу? Тэгээ доторх салоны нулам ягаал тэр хүн чинь тэн дотороо суугаал ингээл тэ. Чи ягаад гэвэл тэрний төлөө амьдэрсэн байгаа байхгүй. Тэр хоббигоо ингээд хангар тэрнээсээ таашаалахгүй тул одоо луунаал яваа. Чамтай таашаалахгүй тэр чинь. Энд чинь бас нэг талаар бас аягүй зөв шттэ. Чинь мөнгөө шаалт ими архич гэдэг юм уу те хэрэгтэй хэрэггүй юм зарцуулахгүй ядаж тэр хүн өөрөө өөртөө таашаал авдаг тийм юм зарцуулж шээ. Тэрнийхээ төлөө хөдөлмөрсөн. Тэгээд тингээ ингээд болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг одоо уруула одоо өөр жишээ хам бол одоо өсвөр насны хүмүүсд бол амар гоё мэдлэгтэй амар мундаг боловсралтай болох нь тэр үний нөгөө нэг ажарлын хоббинь болчих юм бол нөгөө нэг хүсэн хүсэг хүн өөрөө дайрах нь шээ. Тэгээд тийм дараа дараагийн подкаст төр хэрвээ зааг гарах юм бол яаж энийг нөгөө нэг тархиндаа ингэж суулгадаг дахиад яг тэр одоо хичээл унших ном уншихыг ч юм уу яаж тэр дофамин ялруулах хэмжээнд хүртэл ингээд тархиа удирдах болох менеж хийх үү гэдэг ганц нэг арга зааж өгч болоо тийм үү ерөнхийдөө бол хакинг хийх гэдэг шүү. Хаа тийм яаж хакинг хийх үү гэдэг юм дофамин релизинг хакинг яаж хийх юм нууцыг хэлж өгнө. Нууцыг хэлж өгнө. Тийм эн чин одоо бид нар ингээд хоорондоо ярьж хагаад энд бол зүгээр бизнес болчихор зөндөө санаанууд байдаг байхгүй юу. Зүгээр одоо жишээ нь одоо нөгөө манайхан мэддэг шүү дээ нөгөө нэг оюу ухааны актем гэж ингээд янз бүрийн заагаад байдаг. Тэгээ миний ойлголтоор бол иймэрхүү аргачлалуудыг зүгээр тэнд нэг юм хувийн гэдэг тийм салбарт биш тэр их зүгээр ус нийтээр хэрэгжүүлэх хөчмөр байгаа байхгүй юу. Нийлээд чөлөөтэй юм шууд пак гэл. Тэгэхээр дунд сургууль одоо энэ гэр оролтын бүр захын сургуультайгаа амьдрал нь хичнээ те одоо бэрхшээлтэй ч гэсэндээ тэр хүүхд ингээд сургуультаа ороход яг нэг гуравдагч гэдэг тэр нөгөө нэг тэр наад зардалын даавар ялруулдаг юм а тэнд дондоос авчихвэл тэр чинь өстой чинхэн зүв ирээдүгэ бэлтэж байгаа байхгүй хүүхдийн чи асар хурдан юм суралцах нөгөө тархиа буст хийх чадвараа нэмчихээ те тэ гарч ирээд өөрийнхөө зорилгыг зөв тодорхойлж чинь тэнгоо тэгээд эхлээ тийшээгээ дондчих юм бол тэр хүүхдийн хувьд тэр ус зөөдөг те тэр нэг хүүтэнд ингэж айж ингэж нөгөө санаа зовж ингэж харах уу гудамжаар хичээлээ хийдэг гэдг нь эргээд бүр өөрт нэг мотивац болж очдог ч юм уу. Бүр тийм төвшөнд нь очиж ингэж нэг сайн юу ахал хэрэгтэй л байнал та. Нийтээр нь. За за. За ингээд өнөөдрийн подкастыг энд түрээд өндөрлөе. Аа тэгээд өнөөдөр бол тархинд арих яаж нөлөөлдөг вэ талаар бид нар ярилаа. Тэгээд энэ дээр өөрсдийнхөө үзэл бодлыг ч юм уу хэлэх. За ойлгож авсан зүйлсээ магадгүй бидний ярианаас дутуу ойлгосон юм байх юм бол коммент бичээ. Асууж болноо. Бид нар аль болох чадах чинийгээр хариулъя. Бид нар манай хоёр маань хариулнаа гэж. Тэгээд дуусах. За баярлалаа. Баярлалаа.